За дөвшөөгийн подкаст эхэлж байна. За өмнөх дугаард бид тарих арх хоёрыг одоо холж ярьсан байдгийн тий. А тэгээд ер нь бол энэ арх ер нь тарихын ер нь ямар одоо нөлөө үзүүлдгийг арх уусан хүний тарих яаж ажилтгийг гэдгийг сонирхохыг хүсэх юм бол өмнөх подкастыг сонсороо гэдгийг хэлмээр байна. А тэгээ өнөөдөр бид нар юу ярих гэж байна вэ? Хөгшрөлтийн талаар ярьмаар байна тий. Тарих өөрөө хөгшрөдг юм уу? Нэгдүгээрт. А хоёрдугаарт энэ бас нэг юм ол маш урт хугацаагаар энэ ой санамжаа алдахгүй мартаж санахгүй байхын тулд бид нар яг яах ёстой вэ? Тарих яаж юун дээрээ бид нар фокуслож ажиллах юм бэ талаар бас ярих гээд ингээд бэлдээд байж гинэ. За тэрнээс наа нэг бас нэг бонус олгоод нэг юм их асуучих яа. Тэгээд шууд үндсэн сэдвэр рүү орох юм аа. Панчаа бол. Нэг хүмүүс нэг ингэж яриад байдсан шүү дээ. Дахиад тарихтай холбоотой л та. Ирүүлэр сэтгэх тэ чи нэг ирүүлэр нэг бодоод үзээч тэргэл манайх яриад байдсан шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө талаараа бас нэг өвчтөгөр бодох өвчтөгөр сэтгэх гэдэг юм бас байх байгаад байгаа ч юм шиг тэ. Тэгэхээр энэ ирүүлэр сэтгэх энэ нь яг юу гэсэн ер нь яаж сэтгэхийг хэлээд байгаа яаж бодохыг хэлээд байгаа ер нь яахыг хэлээд байгаа бол тоор энийг нэг тайлбарлаач. Тоор юу гэж ойлгох вэ гэх юм. Тийм шүү дээ. Чи ирүүл саруулж тунгаа чиг. Яг хоо ирүүлэр сэтгэх, эмгэгээр сэтгэх гэхэлэр яг нөгөө хэрэв сэтгцэн өвчин тал руу болоод өөрөөр явчих тээ. Аа сошиалд харж байгаа ямиг зүгээр тухайн одоо тэр чинь нэг эсрэг талын нэг харьцагч байна гэсэн үг шүү дээ. Эсвэл асуудал. Өөрийнх нь талаас бол нөгөө талаас нэг гэсэндээ бол сайн бодоод үзээч ээ буюу нөгөө өмнөх юм дээр чинь систем хоёроо сайн ажиллуулад дахиад жоохон гүн бодоод үзээч ээ шинжлэх ухааны талаас хараач ээ гэж байна. Тийм тийм жоохон шинжлэх ухааны талаас логиктай тэр талаас нь хараач ээ гэсэн тийм юм явах. Яг го зүгээр нөгөө нэг өнгөц хараад тэгээ шууд дүгнэлт өгөх биш. За энэ яг яагаад ингэсэн маань. Миний талаас ингэж байна. Нөгөө талаас яаж ин буюу олон талаас нь харах. Тэрийг л яаж байгаа юм болов. Одоо жишээ нь нөгөө нэг сэтгэл зүйчтэй хийдэг ажил гэсэн үг шүү дээ. Сэтгэл зүйч чи одоо юу гэдэг вэ? За надад ийм асуудал байна гэвэл за инг шотик гэж зөвлөх нь сэтгэл зүйчийн ажил биш гэж биний хувьд боддог. За сэтгэл зүйчүүд хэвэл одоо чи бид нар ямар нэгэн асуудал гарч ирэхэд нэг талаас нь харчаад ч юм уу өөрийнхөө өнцгөөс хараад ингээд тэрэндээ бүхэмддэг ч юм уу эсвэл баярлдаг ч юм уу нэг эмошн үзүүлэх юм шүү дээ тийм. Сэтгэл зүйчийн хийдэг ажил бол миний бодлоор ингээд тухайн нэг проблемыг олон талаас нь харуулах. Ингэсэн байвал яах вэ? Эсвэл нөгөө талаас нь харуулсан байвал нөгөө хүнд олон талаас нь харуулж өгдөг. Тэгж байгаа тэр хүн тэр олон асуудлаас өөрт нь аль өнцгөөс харсан нь илүү кавтай байна. Өөрийнх нь сэтгэл санаанд нь одоо эргээр нөлөөлж байна. Тэр талаас нь тэр асуудлыг харах. Тэрнээс ши одоо миний нэг юм асуудал гарлаа гэнэ. За одоо тийг юм уу? Эсвэл ингэ тийг ном уу? Ийм үү гэдэг гэдэг шиг. Хүн болгоны өөр өөрийн нөгөө memory өөр шүү дээ. Үзэж тоос амьдрал нөр учраас одоо жишээ нэмчилгээнд дэр хүртэл тэгдэж шүү дээ. Нэг хүнд зөвлөсөн эмчилгээг өөр хүнд зөвлөхлөө нөгөө хүнд таардаг уч. Тийм тохиолдол байдаг тийм. Тэгэхээр яг энтэй адилхан нэг асуудлыг олон талаас нь ингэж харж ингээ олон өнцгөөс нь харах нь нэгсэндээ ирүүлэр магадгүй одоо жишээ нь хоёр хүн хоорондоо ярьцж байгаа тохиолдол нөгөө хүнд таалагтахаар сэтгэх нь магадгүй нөгөө хүний хувьд би ирүүлсдэгч байгаа бас нэг шинж байж болно тийм. Тэр хүний хэдий миний зүв байсан ч гэсэн тэр хүнд таалагдахгүй би тийм одоо нэг өнцгийг гаргаж ирэх юм бол би ингээ гэрсдэгч гэж болно. Тэр хүний хувьд. Тэгэхээр амар олон талын л асуудалтай байх гэж бодод байл та. За. Тэр нөгөө перспектив гэдэг чинь шинэ харах өнцөг тийм. Тэр нь бол манад бол ялангуяа нөгөө нэг тэгж олон талаас нь харж үзэл сэтгэдэг тийм нөгөө бас л нөгөө төрөний подкаст нь ирсэн шиг нөгөө мэдлэг мэдээллийн тийм нөгөө юм юуны айгуу дутагдаад байна л та. Яг л нөгөө одоо бас л нөгөө шашин шинжлэх ухаан гэдэг шиг нөгөө манайхан ч нөгөө нэг яг нөгөө харах өнцгөө одоо шинжлэх ухаан биш өөр нөгөө юу талаас нь харж тавьж харах юм бол тэгэл тэнчнээсээ шийдэл хань шүү дээ. За нэг ганд ордог ч юм уу тийм яг тэр бол нэг талаар бол зүгээр миний л хувийн бодол шүү. Зүгээр шашны ч гэх юм уу энэ түүхэн туршид гүйцэтгэж ирсэн үүрэг нь баран сэтгэл засалт шиг байдаг байхгүй юу? Тэ буруу юм хийцэн тэ нэг гимших тэ. Ер нь л тэр утгаараа хөвжүүл амирсан. Тэгүн гутаа нөгөө нэг сүм бүнд очихорч угасаал та надар мадар тааз мааз насар гоё тэ ингээл өнөр танарын тэ нөгөө дүү ингээл тэ ингээл одоо гандан тэр жанрасыгд очихор одоо тэр нийтийн сэтгэлгэнд бол тэгжэл бууж ирчих байхгүй юу?
вау тийм супер натурал тийм амар тийм бүхнийг мэдгчтэй тийм агуат тийм нийлний тэр дээр нэг олон гартаа харж байгаа тийм хамаг асуудлыг шийдчихээ тийм харах үзэг бол угаасаа хүн болгонд байна. Гэхдээ тэрийг бүх юмн дээр тэгж дамгаалж харах нь зүгүү буруу юу гэдгийг асуудлыг л өөртөө байнга тавьж байгаа чээ. Тэгээд энэ чинь өөрөө ядарч нь лог болч тийм ядчихлээ шүү дээ амгийн амар минимал түвшнээр тайлбарлахад. Тэгэхээр чинь тэр гандангаас гадна бас зөндөө авах харах үнц байгаа хөөх. Зөндөө сонголт байгаа. Зөндөө сонголт байгаа. Тэр болгоны бүгднийг орж олж хүрэлцэж үзэж тэр ингэж нөө юу гэдэг юм аа гэхэд ядаж одоо тэрийг нь тэгж нөгөө өгчих те өөр одоо тийм гандангаас өөр одоо тийм ламаас өөр тийм ламаас өөр одоо тийм бас ирж хайж те өөрө ирж хайж ингээд бас зөв бас миний дотоорол анзарч байгаа анзар шүү. Нийт дээрээ бол ерөөхдөө тэгж ирж хайхгүй манад бол хүн амын цөөхөн буюу арай нэг мэдлэгтэй боловсролтой нэг арай нэг криткаст гэдэг хэсэг нь бол тэгж ирж хайдаг. Угаасаа ингээд илэрхийлдэг тэрийгээ. Тэгээ би нэг сурах юмсан те энийг хаанаас одоо яаж мэдэх вэ судлах вэ те тийм хүн амтан байна уу гэж ингээд ирж хайгаад бидний энэ хийж байгаа подкастыг үзэж байгаа хүмүүс ч гэсэн те бас одоо тэмчээний бичиж байгаа шүү дээ. Өөрөөсөө айгүй зөв юм ярьж байгаа гэдэг чинь тэр чинь бас тийм төвшлийн хүмүүс байгаа байхгүй юу? Ирэл хайгуул хийдэг хүний хийдэг тэрийг олоод авсан, олж авсандаа ингээд хариу үйлдэлээ үзүүлж байгаа тийм хүмүүс байгаа байхгүй юу? Бас тийм энэ бидний ярьж байгаа яриа бол бас зарим нэг хүмүүст өөр харах онцгой өгч байгаа. Бас ийм ч бас тал байгаа юм байна тийм тарих судлалын гэдэг энэ талаас нь харах юм бол нэрийг яагаад ингэж болцож болохгүй гэж гэдэг тэр сонголтыг хүнд өгч байгаа. Тэгэхээр энэ бидний өгч байгаа энэ сонголтыг тэр хүн хүлээж авах хэсэг нь тий тэрүүгээр яг ингээд бидэртэй хамт хараад бас энэ шийдвэр гаргалтандаа ашиглах хэсэг нь бол тэр хүний сонголт. Тэгэхээр энэ бол туйлын бүгд одоо тий амар яг одоо байгаа шинжлэх ухааны хөгжлийн түвшинд бол энэ хамгийн нөгөө нэг эцсийн хязгаар нь болчиход байгаа байхгүй юу? Тарих судлал гэдэг бол бизнесийнхаа бүх салбартч тэр нийгмийн эдийн засгийн эрүүл мэндийн гэдэг юм уу бүх салбартч тэр энэ дээр тэгэхээр би дүгнээ зүгээр энэ үзэгчтэй зүгээр энэ бол юм шинэ харах үнцг шүү тийм шинэ мэдлэг мэдээ шүү та бүхэн энийг бас ингээм амьдралдаа хийж хэрэгжүүлвэл бас ямар давуу тал та болох талаа манай ихнэр бас сайхан тайлбарч гэнэ. За одоо үндсэн сэдв рүүгээ оръё тий. За ерөөхдөө бол ойлголоо бид нар бол бас ингээд ганцхан ямаар ингээд харах биш. Тэгээд бас нэг харахаасаа зарим нэг улсууд ч нэг залхуураад шууд нэг хүн дуудж ирэл тэр ер нь ямар гэж шууд асуугаал те тийм бүтгэнө өдр гэлгээд тэр өнөөсөө л нэг чиглэлийг авчих гад энийгээ бид нар маш олон сонголт байдаг шүү тэр дундаасаа маш зөгийн сонгороо л гэдэг имийг л одоо ойлгох гэж энэ асуултыг асуусан байдаг юм аа. Тэгээд за одоо нэг үндсэн сэдвээс нэг эхлүүлэхийн тулд нэг ийм асуумаар санагдаад байгаа юм. Бид нар ингээ хөгшөрхөөр арьс ингээл унжаад урчлээтэй л те ус бууралтаал эн төгшөө одоо хөгшөрж байна гэж ойлгоод идэхтэй. А түүлийн тарих өөрөө хөгшөрхөөр яг яах юм бэ? Ямар процесс, ямар одоо илрэл надад мэдгэжээч аа миний тарих чинь бас хөгшрөөд эн чинь бас ингэдэг байгаа юм бэ? Яг мартад санахал одоо юу байгаа хэл та хамгийн ихний одоо ойлголт төр илрэл байжж болох юм. Тэгсэн мөртлөө одоо залуу усууд ч гэсэн марта санах нь ойрхон байгаа тэгээд ээ нэг үл тэр нь зөвхөн одоо биений физиологийн хувьд хөгшөхгүйгээр тархин зөвхөн хурдан хөгшрөөд байгаа юм уу яг мартад санах нь өөрөө тархи хөгшөрж байгаагийн илэрлэл нь юм уу энийг нэг тайлбарлаач. Хөгшрөх гэдгийг бол одоо бүр ерхий утгаар нь хэлэх юм бол ингээд биеийн ерхий тамир ингээд муудаад тэ одоо нэгсэн до ядарч эхлэх ч юм уу тэр чиглэл рүү амархан ядардаг уу? Тэгээд тийм ерөөхдөө биеийн тамир муу та. Аа тархины чиглэлээс бол юу гэж үздэг вэ гэхэлэр одоо тархины одоо чинь хэмжээгээрээ ингээ багасдаг. Хэмжээгээрээ дөрөв өмнөх подкастн дээр нэг дурдаад өнгөрсөн одоо чинь 40-с хойших насн дээрээ хүний тархины decade буюу нэг 10 жил тутамд одоо 5% хэмжээгээ ингээ алдаж эхэлдэг. За дээрэс нь нэг black matter, grey matter, white matter боё цагаан одоо бодис саар бодис гэж хэлээд байдаг. Тэдний хэмжээгээрээ ингээ багасаад эхэлдэг. А дээрэс нь зүрх сүтсний үйл ажиллагаа ер одоо зүрхний зүрх сүтсний үйл ажиллагаа бас ингээ одоо залуу хүнийх шиг ингээ юм байж чадахгүй шүү дээ. Одоо жишээ нь юу гэдэг өмнөх одоо зүрхний үйл ажиллагаа ингээд сулрах зүрхний булчингийн үйл ажиллагааны одоо ингээд зарим нь ингээд одоо дутагдлыг үүсгэдэг ч юм уу үйл ажиллагаа нь чадамж алдагдаад ингээд ирэхлээр нөгөө шахаж байгаа цусны хэмжээ маань одоо ингээд юм
хэрэг хүчтэй одоо ингээд шахаж тань тий тэр чинь нэгээр даралттай их цус ингээд шахдаг. А тэр нь ингээд шах хүч нь багасах тусмаа ингээд юм цус ингээд юм одоо удаан хурдан багасдаг. Тэр чинийгээр цус чинь өөрөө шимдэжэл нүрс одоо хүчлэл төрөгч одоо биеийн бүх хийдэс тарааж яадаг. Тэгэхээр тэр нь ингээд удаашрч эхэлдэг тий. Гэх мэдчилнэ. А тэгээд дээрэс нь тэр одоо тархины тэр одоо бүтцийн одоо ингээд юм одоо жижигэрж байгаа тий ширинг болж байгаа тэрнтэй холбоотойгоор а дээрэс нь тэр мэдрэлийн одоо тэр нөгөө нэг бодисуудын жижигрэлтэй холбоотойгоор нөгөө мэдээлэл дамжилт мэдрэлийнсээ хооронд мэдээлэл дамжилт удаашрддаг а дээрэс нь тэр нөгөө би ерхий тамир муудаа цусны эргэлтийн тогтолцоо ингээ жоохон багасаад удаашраад ирэхлээр нөгөө тархинд очиж байгаа шимтжилүүд муудаж эхэлнэ. Одоо хангалттай хэмжээний шимтжил навх нь багасна. Тэр хэмжээгээр нөгөө нэг үүсцэн байгаа ой санамжууд маань одоо ингээ балартаж эхэлнэ тэ. Тэгээд ингээ тийм хөгших процессыг ерөөхдөө. Гэхдээ хүний тархийг бол 150 наслах чадамжтай гэж ерөөхдөө үздэг юм байна лээ. Тэгээд бид нар болохоор амьдралын буруу хөвшил одоо цаг зуурын одоо өвчин зовлон тэр зүйлээсээ болоод одоо бид нэр тэр нөгөө нэг гэсэн таснасаа л хорооч явдаг гэсэн үг ахна шүү дээ. 150 жил ахшихгүйгээр яг тэр хэвэндээ хэмжээндээ байж ерөөхдөө 150 наслал тэгээд ерөөхдөө насны дараалтад ороод хүн ингээд одоо нас барах тийм ерөөхдөө чадамжтай гэж үздэг юм байна лээ. А тэгэд бид нэр одоо хэрэгжилж байгаа ч юм уу болохгүй бүтгүй зүйлээрээ л ингээд насаа хороогоод байдаг юм байна л доо. А тэгээд зарим осол гимтэл байж болно гимтийн одоо нас баралт байж болно тий. Тэрнээс гадна яг ингээд одоо хавдар өвчин, зүрх цоцны өвчин байж болно тий. Эсвэл хит их төгшрэлт явагддаг ч юм уу. Тийм асуудлууд байдаг. Тэгэхээр одоо нөгөө хүн хөгшрөх процессд айгүй их олон юм нөлөөлнө л доо. За хамгийн түрүүнд бидний идчихэж байгаа хоол хүнс нөлөөлдөг. За жишээ нь энэ хоол хүнс дээр нөгөө юу гэж явж үздэг вэ гэхээр одоо миний Японд хийсэн судалгаан дээр бол яг энэ эйжинг дээр боёо насжилт судал дээр ажиллаж исэн. А тэгэнгүүт тэн дээр яг юу гэж үздэг вэ гэхээр калори restriction боёо калор багасгах хүний насжилт урцсан юм байна гэж үздэг. За тэгээд дээрэс нь бас яаж исэн бэ гэхээр нөгөө browning гэж одоо хүний нөгөө white tissue штэ white fat tissue гэдэг. Одоо биеийн цагаан өөхнийсэн шүү дээ. Тэр нь browning буюу бор өөх рүү ингэ шилждэг. Тэгэхээр энэ процессын ингээ хурццчихлээр бас хүний насжилт ингээд урцдаг юм байна гэж үздэг. Тэгэхээр энэ дээр холбоотой нэг юм хоол хүнстэй эдэлтэй холбоотой нэг юм судалгаа байдаг. Тэр нь ямар судалгаа байдаг вэ гэхээр хоёр төрлийн судалгаа. Нэг нь хулгаан дээр хийгдсэн, нэг нь сармагчин дээр хийгдсэн юм хоёр судалгаа. Урт хугацааны тухайн амтны амьдралын туршид хийсэн юм хоёр судалгаа байна. За тэгэнгүүт хулгаан дээр ямар судалгаа хийсэн бэ гэхээр хоёр хулган яг нэг төрснөөс нь хавуулаад нэгэнд нь calorie restriction буюу калор багатай хоол өгч байсан. Нөгөөтөнд нь калори хэтэй хоол өгч байсан. Тэгээд тодорхой хугацааны дараа бодож чи хэдэн 7 хоног гэж хэлээд хулганы нас чинь 7 хоногоор эмжигдэн штэ. Тэгээд нэлээд хэдэн 7 хоногийн дараа үзсэн чинь calorie restriction буюу калор багатай хоол идчихсэн хулган маань хөшрөөгүйсэн. Яг адилхан настай байсан нөгөө калори хэтэй хоол идчихсэн хулган нь ингээд чихэн булмаагаад үсэн цайгаад ингээд дүлээж мүлээр ингээ хөшөрцөн байсан. За тэгэхээр нэг юм калори багтай хоол идэх юм бол хүний насжилт урцдаг юм байна. За дараагийнхаа сармагчин дээр ямар судалгаа хийсэн бэ гэхээр хоёр сармагчин нэгэнд нь одоо жишээ нь өдөрт одоо юу гэдэг 15 банан өгөх хэвээрсэн бол нэгэнд нь өглөө бүгд нь гаргаад өгчдөг. А нөгөөтгэнд нь ингээд 5-5-5-аар нөглөө өгөх цагаар өгдөг гэсэн. Тэгсэн чинь тэр бол 20-20 жил явсан судалгаа юм билэ. А тэгсэн чинь цагаар иддэг байсан нөгөө нэг сармагч юм байна. Ингээд нуруу муруу нь хатаагаа үсэн цайгаагүй зөнөөгүй ингээд залуугаар хөсрөл бага явагдсан. А нөгөө нэг дор бүгдийг нэмтдэг байсан нөгөө сармагч юм байна. Амар хурд хөшөрсөн байдаг. Тэгэхээр энэ чинээс нөгөө нэг одоо зүгээр аваад үсэх юм бол монголчууд маш их калоритой хоол иддэг. Дээрээс нь ингээд өдөржингөө ажиллаж ажиллаж байгаа л орой орж ирэл дүс нэг удаа амар хоол иддэг тийм. Цагаар хоололтгүй. Тэгэхээр энтэй холбоотойгоор монголчууд эрт өгшөрдөг магадгүй нөгөө насжилт нь одоо эмэгтэй 73 эрэгтэй 68 болж дундсанс л. Тэгэхээр энтэй холбоотойгоор нөгөө нөхөшрөлт хурдан явагддаг байж магадгүй. Тэгэхээр ер нь бол калори багтай хоолыг цагаар идэх юм бол хүн урт насалдаг юм байна гэдгийг бол тодорхой хэмжээгээр нотолсон. А дээрэс нь Харвардын эйжинг судалдаг тэр том профессор, Харвардын профессор бол юу гэж зөвлөдөг вэ гэхээр ер нь багт калори багтай хоол ид зарим үед мацуу гарч.
ингэхээр нөгөө нэг хүмүүсийн одоо хоол хүнс одоо жишээ мах идлээ гэхэд мах нь өөрөө одоо тэнцэр уург байгаа штэ. Уург ядаг вэ гэхэлэр ганцаархнаа бүдүүн гидсэнд очиж шимэгддэг хөхгүй бос нарийн гидсэн шимэгддэг. Бүдүүн гидсэн шимэгдэхдээ бактерийн төсөмчтэй задардаг. Бактерийн төсөмчтэйгээр уург цус руу шимэгддэг. Энэ бактерийн төсөмтэй задархад хүний биед амиак гэдэг нэг хортой нэгдэл үүсдэг. Ер нь хүний биед үүсдэг хамгийн хортой нэгдлүүдийн нэг. Энэ нь өөрөө илгэнд очиод ингээд их хэмжээгээр хурдлагдаад бас цэвэр шинэлтэй архтай адилхан цэвэр шилтэй өгдөн. Тэгээд их хэмжээгээр хийх орж ирэхлээр ялгаагүй л нөгөө нэг одоо шимэгдүүлж чадах хэмжээгээр шимэгдүүлнэ шүү дээ. Тэгэхээр нөгөө амиакын яд бүхдэр илгэнд ингээ хоригдлагдаад ингээд ирэхлээр нөгөө илгийг удааш үйл ажиллагаа удаашрна гэдэг нь хүний биеийн цэвэршүүлэх үйл ажиллагаа удаашрна, бодис солилц ирэхээр өдөр чигтээ удаашрч эхэлдэг, өөрчлөлт орж эхэлдэг. Тэгээ бас эргэтнүүд рүү явдаг. Ингээд өгшрэлт үүсэх юм шалтгаан болдог гэж үздэг. За дараагийнх нь нэг асуудал нь стрессийн асуудал гэдэг. Хүн нөгөө нэг стресс юугаа зохицуулж чадахгүй байх юм бол одоо бас амархан хурдан өгшөрдөг байх уу симпатик парасимпатик зөвтөлцөөгөө тааруулж чадахгүй бол амархан өгшөрдөг гэж үздэг. Тэр тогтолцоо одоо нүн тэн мэдрэлжүүлэлтийн тогтолцоо гэдэг нь төрөний өмнө подкаст нар бас ярьжсэн хүний биеийг идэвхжүүлдэг, тайвшруулдаг. Нэгсэндээ бол ерөнхийдөө авч үзэх юм бол одоо өглөө 9 цагаас хүний идэвхжүүлэх мэдрэлжүүлэлт бо симпатик идэвхтэй байгаад орой 9 цагт одоо бараг цагаарлах юм бол тэр нь одоо дарангуйлагдаад парасимпатик буюу хүний тайвшруулах мэдрэлжүүлэлтийн идэвхжээд өглөө 9 цаг хүртэл. Тэгээ тийм учраас бид нэр шөнө ингээд жоох идэхгүй болдог, нойр хүрдэг, унтаж амардаг тий. Аа энэ тогтолцоо бол хүний биеийн бүр ширхэг эс болгон дээр явж байгаа. Энэ тогтолцоо алдагдаад нөгөө стресстэх буюу юмнд их санаа зовнох тий. Аа дээрэс нөгөө хит байнгын нөгөө эсийн тухайн эсийн үйл ажиллагаа ажиллах хөстөхөс хит авч ажиллах энэ үеүүдэд нөгөө хөшөлт хурдан явагддаг гэж үздэг. А дээрэс нөгөө одоо юу гэдэг нь төрөсөрнсний хүмүүсд одоо хэлэх юм бол ингээл их санаа хэмцээ авах тий ээж аавынхаа ингээд хүн ингээд санаа зовх, сэтгэл төвшил үүсэх, зовнох энэ үеүүдэд нөгөө хүний хөшөлт бас хурцдаг гэж ингэж үздэг. За дараагийнх нь хөшөлтийг эрчимжүүлдэг нэг зүйл нь тасгал хөдөлгөөнүүдэд хөшөлт гэж үздэг. Хүн тасгал хөдөлгөөн хийгээд одоо нэгсэнд бол энийг ингээд тайлбарлачих юм. Хүн тасгал хөдөлгөөн хийхэд зүрх хурдан хурдан хүчтэй ажиллаж ингээд цус хүчтэй памп гэж цахан идэрхтнүүдэд хүний идэрхтнүүд цус маш сайн тархаж ингээд явдаг. А тэгэнгүүт ялгаагүй тархилуу тархич нь цусаар дэжигдэж байгаа тийм. Тэгэхээр тархинд ингээд очиж байгаа одоо цусны хэмжээ багасаад, шимтжилийн хэмжээ багасаад, хүчилтөрөгчийн хэмжээ багасаад ингээд ирэхлээр тархины үйл ажиллагаа алдагдаж эхэлдэг. Аа ой санамж нөгөө бидний нөгөө төрний хилээд байнгын яриад байгаа нөгөө memory би ой санамж үүсэж байгаа шүү дээ. Энэ ой санамж чинь ингээ мэдрэлийн эсийн орн ингээ мэдээлэл ингээ солилцоол тогтвортой байчдаг. Энийг тэжээдэг цусан хангамж муудаад ирэхлээр энэ ой санамж бүдгэрч эхэлдэг. Яванд энэ мэдрэлийн эсийн орнд үүссэн байгаа холбоо тасардаг. За ингээд ингэнгүүт нөгөө нэг ой санамж юм мартах чиглэл рүүгээ орж ирдэг. Тэгэхээр ингээд тасгал хөдөлгөөн хийхгүй байх юм бол хүн амархан хурдан хөшөрдөг гэсэн. За дараагийнх нь нэг шалтгаан нь бол архитлт. Архитлт бол яг өмнөх подкаст дээр хэдүүлээ ярьжсэн нөгөө нэг яг тархиг шинг хийж ингэж явдаг. Боё ингээд жижиг хүчээр агшааж ингэж явдаг. Тэгэхээр нөгөө хөшөлт урд нь явагддаг. А нэгсэндээ биологийнхаа насжилтаас бид нэр төрүүлэл одоо биологийн нас гэж буруу илчлээ. Ер нь ингээд natural явах ёстой. А тэрнээс нь төрүүлээд бид нар ямар нэгэн гадны бодисын нөлөөгөөр тархины үйл ажиллагааг алдагдуулад ингэж байгаа гэсэн. За дараагийнх нь хөшөлтөд нөлөөлдөг нэг зүйл бол боловсрол боёс сурч мэдэх education training гэдэг асуудал гарч ирдэг. А хүн өөрийгөө байнга training хийж шин юм сурч тархиа байнга ажиллаулъя гэж бодож байгаа юм бол тархи байнга ажиллаж одоо дофамин тодорхой хэмжээгээр ялгардаг тийм. Дээрээс нь одоо өөрөө байнгын шин мэдээлэл авч тархины үйл ажиллагааг байнгын идэвхжүүлж байгаа тохиолдолд хүний тархины хөшөлт удаашрддаг. Тэгэхээр нөгөө нэг ингээд юм одоо өгтийн зөөнөх тархины үйл ажиллагаа алдагдах, мартах, санах те энэ үйл ажиллагаа одоо удаашрч эхэлдэг гэсэн. Тэгэхээр байнгын ингээд юм сурах, шин хэл сурах, өөр юу гэдгийг нэг одоо шинэ хөгжмийн зэмсэг тоглолт сурах, шинэ спортоор хичээллэх, шинэ бүжиг сурах юм. Энэ болгон өөрөө education хийх, training хийх нь өөрөө хөгжрөлтийг ингэж одоо aging-ийн процессыг удаашруулдаг буюу одоо нөгөө хүн хөгжрөлтийг л удаашруулдаг гэсэн. Илүү удаан залуу байх, илүү зар удаан залуу хүн шиг сэтгэх
яг одоо тархиныхаа үйл ажиллагаа бүрэн хэмжээр ашиглах энэ бүх процессыг ингэж дэмжиж явдаг гэсэн үг. Тэгэхээр энэ процессууд дээрээс нь генетик гэдэг асуулт бүгдэл гарч ирж байгаа. Тэгэхээр генийн холбогдолтой нэг юм гарч ирж байгаа. Жишээ нь хүний бис одоо энэ ген гэдэг чинь одоо хүмүүс одоо удамшлын гэхэлэр ген гэхэлэр нэг ээж аваас ирсэн гэж боддог тийм. Мэдээж ээж аваас бид нэр одоо 23 хос оромсон боо 46 оромсон 23-23-аар наваад авч байгаа. Тэрнээс гадна хүний биеийн энэ 23 хос оромсоомын зөвхөн 20 одоо 23-тх нь X зэрэг буюу хүүс одоо ээж аваас ирдэг гэж одоо үзээд үлдсэн 22 нь биеих гэж үздэг хөөхгүй биеийн оромсон биеийн төрхт ингэж үүсгэж ингэж явдаг. За тэгэнгүүт энэ одоо хоромсоом энэ одоо генетикийн нөхцөл маань одоо бидний буруу хөвшил буруу үйл ажиллагаанаас болоод үйл ажиллагааны гэж алдагдчих явдаг. Жишээ нь ингээд өмнөх юмнууд дээр ярьж хүний биет ингээд хоногт 100,000 сэрхэд үг гэмтээд генетикийнхаа төвшин гэмтэл үүсч идэг. Энийг засварлагч гэнэсээ явж идэг. Тэгэхээр бид нөгөө болохгүй хоол унстай эсвэл цацраг идэхэд байдс ч юм уу. Эсвэл одоо энд нөлөөлөх үүс гадны нөлөөлөл амьдралын буруу хөвшил ч юм уу нойр хаалт дутуу байх буруу хооллолт одоо тайм менежментэд буруу хийхтэй эсвэл нойр байнгын дутуу явах ч юм уу удахгүй нэг унтахгүй шиг гэдэг юм. Эдгээр зүйлүүд нь энэ генийн засварлагч генийн үйл ажиллагааг алдагдчих лэр нөгөө гимтсэн байгаа генийг буцаад ингэ хэвэн болох үйл ажиллагаа нь алдагддаг. Ингээд бас нөгөө хөгжрөлтийн процессыг төрөсгөдөг. Тэгэхээр энэ хөгжрөлтийн процесс гэдэг нь бүх зүйлүүдэд явж байгаа. Тэгэхээр одоо зүгээр ясны эсийн хувьд ингээд аваад үзэхэд бид нэр ингээд анх ингээд ясны эсийг ингээд остеоцит гэдэг ясны эс байгаа. Тэгэхээр энэ эсийг үүсгдэг нэг эс, энэ эсийг хайлуулдаг нэг эс гэж байдаг. Хүний биед. За үүсгдэг нь бол остеобласт, хайлуулдаг нь бол остеокласт. За хүүхэд ингээд өсөж том болох ч юм ингээд энэ үед одоо остеобласт буюу нөгөө шин ясны эс үүсгдэрлдэг гэсүүд нэг байдаг. За тэгээд 25 нас үрээд ингээд 25 наснаас хойшо 30 нас гэдэг тэрнээс хойшоо яадаг вэ гэхэлээ остеокласт буюу хайлуулдаг гэсэн нэг хэсэг. Тэнгүүд ингээд хүн хөгжрөх тусмаа ингээд ясны хэврэг болоод ингэдэж шв. Байгласаа хүн ингээд тодорхой хэмжээнд хүртэл өсөөд тэр хэмжээндээ тодорхой хэмжээнд байраад тэрнээс хойшоо ингээд үйл ажиллагаагаа алдаад уруудах чиглэл рүүгээ байдаг. Гэхдээ энийг одоо зарим эрдэмтэд бол удаашруул, цогсоох, тэр битгий буцаага залуужуулах боломжтой гэж үздэг. А тэгээ хөшрөлтийн үед яг нөгөө процесс солилцооны удаашилт орж байгаа тийм нөгөө нэг шимтжээлийн одоо дутагдлаар орж байгаа ч юм уу эсвэл нөгөө зүг биеийн ерөнхий үйл ажиллагаа гэдэг шимтжээл хүргэхнүүд цус одоо эргэлтийн тогтолцоо удаашлахтай холбоотой тэрнтэй холбоотойгоор одоо нөгөө арьс үрчээхтэй эластин коллагений тогтолцоо алдагдаж эхлэх а дээрээс нь үсний энэ хар өнгийн нөсөө үүсгэдэг гэсүүд нь одоо үйл ажиллагаагаа алдаж эхлэхтэй заримдаа халтзрах тийшээ хамдаал ингээл хүн хөшрөл ингээл найрсмарс нумждаг. Эднэр нь бол ингээл давхар явагдана. А гэхдээ энэ бүх зүйлийг одоо юу гэж үзээд байгаа вэ? Калори restriction буюу одоо калори багтаа хоолыг цаг тутамд идэх тасгал хөдөлгөөн сайн хийгээд ингээд тахлаар энэ процессыг удаашртгийг эрдэмтэд нотолсон. Байдаг юм байна. Тэгэхээр одоо ингээл одоо хуучны зургуудыг та бүхэн ингээл харах юм бол дандаа л ингээл 40 настай хүмүүс, дэр үеийн хүмүүс одоо баг одооны 60 настай хүмүүс шиг харагддаг. Өөр гэл хөө харалцсан, хөшөрцөн. Тэгэл тэд нар чинь одоо юу гэдэг нөгөө нэг маха одоо юу гэдэг бас амьдралын тодорхой буруу хөшлөх юм байна шүү дээ. А миний нэг зүгээр дотроо бодож үздэг юм юу вэ гэхээр монголчууд дэр үед ч юм ингээл амар мундаг юм маха гэдэл ингэж амьдарч исэн зөв хөвшилтэй байсан энэ төр гэж ярьдаг боловч монголчуудын насжил дэр үеэс өксөөр байгаа л одоо 68 орч. Тэр үнэхээр зөв одоо бүх юм зөв байсан бол одоо хүний тухайн үндэстний эрүүл мэндийн байдал нь тэр эрүүлэндэд нөлөөлж байгаа зүйлийг нь ганцхан ямаарл төгс юм шиг байна. Тэрний дундаж наслалт. Тэгэхээр энэ насжилт нь урт байх юм бол зөв дээрээ зөв тасгал хөдөлгөөж, зөв хэмнэлтэй байна, хоол нь зөв байна, тэ бүх тэр насжилт нь нөлөөлж байгаа бүх зүйл нь зөв байна. Нийтээрээ насжилт нь бага байгаа гэх юм бол стресс нэх байна уу, архитлт нэх байна уу, тий? Буруу хоолтын дутуу байна уу, буруу хоолт байна уу, гэхдээ юм нөлөөлөд байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр дээрэс нь нэг юм ойлголт төрж байгаа. Чанартай урт наслах гэж нэг асуудал байна. За, бүр ингээл урт наслж байгаа хүмүүс ингээл айл эрт зүнцэн тий, барьсан тавснаа мэдхгүй ингээл урт наслж байгаа хүмүүс байдаг. Бүр хөвгч шиг болж тий. Хөвгч болсон тий. А чанартай урт наслах гэж байна.
тэрэнд нь одоо юу нөлөөлөд байна вэ гэхээр байнгын өөрөө идэггүй ихтэй. Одоо манайхны чинь зүгээр миний зүгээр харж байгаагаар л тодорхой хэмжээнд хүртэл нэг ингээл боловсрч байна. Тэгээд нэг байгууллагт насаараа ингээл ажиллаад тодорхой хэмжээгээр шин юм унших зав гарах цаг хүүгээр одоо улсын байгууллагт ч юм нухрагдцэн тий. Байнгын тайланд тавцаа жил болгоом. Завгүй ингэж яваад нэг мэдгий төгшөрцөн үсэн цайцсан. Ингээл байж идэг. Одоо тавд ингээл харах юм бол одоо брак апа манх ерхийлэгч болох та ямар хүн байлаа. Ерхийлэгчс бухта цагаан толготой амтлан байх жишээ нэ тий. Одоо хамгийн наадсаа одоо одоо хөсөөтийн захирал нэмхүү доктор хаалт тий. Жилийн дотор яа. Жилийн дотор яаж юм тий. Энэ үе стресс холбоотой ингээд хөшрөлт нөлөөлж ийн гэдэг ч юм. Тэгэхээр нөгөө нэг яг цагийн менежменттэй яг ингээд тийм дэр үеийн одоо хүмүүс бол манайх тал тийм байх шиг байна л да. Цалин бахтай тий. Яаж амьдралаа залгуул, хүүхдээ яаж хоолн төрөхөө. Нөгөө нэг эрүүл амьдрах, эрүүл урт наслах гэдэг бодол нөгөө хүний тархинд ингээд байгалийн хувьд хүчтэй нь хүчгүй гэдэг арддаг гэдэг. Хүний тархинд ч гэсэн тэр процесс буюу memory донд байдаг. Хамгийн хүчтэй үүссэн memory буюу ой санамж одоо сулхан хүчтэй үүснэ дараад байх болгочдөг. Одоо тэр мэдрэмж өгөөлдөг. Тэр хүн эрүүл мэймэр ой санамж байгаа боловч хүүхдээ яаж хаалгуу хануулах вэ гэдэг ч юм уу. Яаж энэ амьдралыг авч явах вэ гэдэг бодол нь толгойд нь илүүх байхаар юм нөгөө өөрөө байх. Юм нөгөө нам унших, юм юу яах. Зүгээр л өдөр шөнө нөглөө өрөөгөө нохоо шиг зүтгэж чийж нэг юу байх. Тэгэхээр урт наслах монголчууд нийтээрээ урт наслах гэдэг бол орлоготой, стресстэй, хаалттай амьдралын нөгөө нэг чанарын асуудал орж ирж байгаа. Одоо амьдралын чанар дээр ч нөгөө хаалт нь орж ирнэ. Тэгвэл манайхт чинь бол хаалт гэдэг зүйл чинь юутай холбоотой юм бэлээ. Эрүүл хаалт нь санхүүгийн боломжтой шууд холбоотой болчихж байгаа. Эрүүл хаалт нь хамгийн өндөр гэдэг. Гадаад бол эсрэгээрээ байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь стресс байна. Тасал хөдлөхийн их боломж нь байна уу? Дугуун зам нь хэрэг байна, гүлтийн зам нь хэрэг байна, ногоон байгууламж нь хэрэг байна. Өвөл хүн гараадгүй гэхэлэр угаарт ч өчгөө гүйж чадахгүй. За тэгээд дээрэс нь ингээд юм хүмүүс ингээд гүлтийг хийгээд ингээд гадаа гүйж ий гэж бод. Тэгэнгүүт одоо замын хажуугаар гүйхлэр нөгөө машины утаа угаараас ахуулаад нөгөөдг нь ямар байх вэ? Гэх мэтчлэн ингээд маш олон зүйлүүд энд нөлөөлж байдаг. Тэгэхээр манайхны хувьд бол эйжинг гэдэг асуудал бол тодорхой хэмжээнд цаавал судлахгүй болохгүй нэг тийм асуудал байх шиг байна. Хүнийхээ онцлогийг эхлээд судлана тийм. Тэгж байгаа л яг Монгол хүн тохирсон нөгөө калорийн хэмжээ тийм үүнд эрсдэл суур амсгалтай шүү дээ. Тэгээ манай хэг огт хорно гэхэлэр бас болох. Тийм. Одоо бид нар чинь эрсдэл суур амсгалтай хүүтэнд бас яаж давх уу тийм. За тэрийг үнэхээр калори ихтэй хоолмс бол өөрөөр яаж орлуулж болох юм. Одоо өөх тос энэ үр юунаас авч болох авокадоноос авах юм уу? Ургамлын гаралтай гэн юм уу? Амтны гаралтай юм уу? Тэр нэг их нэгтралтай липопротеин юм уу? Баг нэгтралтай липопротеин авах юм гэх мэтчлээ. Зөндөө ол юм уу? Нөгөө эрүүл мэндийн боловсрол гэдэг юмнууд орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маш олон зүйлүүд энэ төр нөлөөлдөг. Одоо зүгээр нэг жишээ авч явахад одоо юу гэдэг зарим тохиолдолд ингээд монголчууд доороосоо дулаан байх гэдэг хэлэх гадаадууд хүүхдүүд хөл нүцгэн одоо Японд олох үүсгэ аваа юм чинь. Тэгэхээр энэ бас гадаад зүйн онцлогтой холбоотой. Одоо жишээ нь Японы газрын дор байгаа цэвдэг Монгол усан газрын дор байгаа цэвдэг хоёр өөр хөх. Тэгэхээр нөгөө монгол хүүхдүүдийг ингээд газрын дор их цэвдэгтэй байгаа тохиолдолд доороосоо дулаан байхгүй бол тэр чинь нөгөө доороосоо даарах асуудал их байдаг. Тэгэхээр нөгөө үндэсний онцлог, газар зүйн онцлог, цаг уурын онцлог генетикийн бэкграунд одоо энэ насжилтанд ир генетикээс гадна эпиженетик гэдэг ойлголт хүртэл ирэгддэг. Тэгэхээр ингээд маш олон зүйлүүд энэ дээр ингэж нөлөөлдөг юм байна л да. Манайх чинь нөгөө нэг нийгмийн сэтгэлгээ ингээд 70,000 жилийн турш ингээд нүүдлийн тийм амьдрал ингээд дамгаалсан байна штэ. Тэгэхээр нөгөө нэг хараяндаа нөгөө нэг юмыг аягүйх тийм ерөнхийд сэтгэдэг одоо детал нэ тэ. Одоо чинь бид нар олон мянган жилийн турш гэрээ 30 минутын дотор хураагаад ачаад тий цагийн дотор нүгээд дараагийн газар бас дахиад 30 минутын дотор энэ асар их тийм хурд шавдаг маш их тийм минимал тий маш их тийм хялбарчлал тий одоо ингээд яг тийм нарийн төвшөнд экспертиз ойлгохоос илүүтэй яаж бүгдийг нь хамаад нэг амьсгалаар хийх вэ гэдэг тэр нөгөө нэг харах үндсэнд амгаалаад ингээд юу гэдэг та бараг төгсөрсөн гэх нь хайшаа зүгээр тэр нь л аягүй их дамгаалж ирсэн бохоггүй. Тэгээд гинт ингээд бид нэг л ажилт төрчлөлт болоо тэ аягүй их тийм нэг мэдлэг шаардаа шинжилх ухааны одоо ийм шин нэм нарийн тусгай юм
мэдлэг мэрэгчлүүлж тэр чинь бол ерөхийлж болохгүй шүү дээ. Тэр чинь ингээд дунд нь ингээд салгаж одоо ингээд тархи тусд нь байх бол ингээд яг тархи гэвэл тархин дотор явж байгаа процессын нэг хүн одоо үнэхээр оролт тэр чинь ингээд ерөхийлж сэтгэж болохгүй байхгүй яг ингээд ялгаад ингээд тийм даавар гэдэг энэ нэгдэг тэр нэгдэг юм учраас ингээд гэдэг ингээд нээж илрүүлэх хэрэгтэй. А тэр энэ тийм учраас магадгүй зүгээр одоо хүртэл ингээд яваад байгаа нөгөө нэг бизнес дээр ч гэсэндээ тий зарим нэг хүмүүстэй нэ харилцах харилцаан дээр ч гэсэндээ ингээд шууд нь хэлбэрчлах гэдэг тий шууд одоо нөгөө нэг монголчлох гэж бас манайхан тайлбарладаг шүү дээ. Яг тэр нь бол яг зарим газараа хэрэгтэй. Яг гэвэл тэр чинь орлуулах юм байхгүй бол манайхан бол айгүй тийм сэрэг бүхөтэй маш хурдан хөрөх чадвартайгаар ингээд олчж байгаа байхгүй юу? Гяс нь ундааны сав чинь тайрал бронхигээл тэр үхэр нь шууд чинь нөгөө нэг яг гэвэл энэ чадвар чинь энэ үндэсний асар олон мянган жилийн турш нь сурвайв хийхэд нь амт үлдэхэд нь тус болсон байхгүй юу? Маш гоо илрэлт. Дөрвөн илрэлттэй. Баян тариа будаа тариад байх боломж байхгүй. Тэгэхээр ерөөсөө яах вэ гэхээр яаж сурвайв хийх вэ гэхээр маш тийм энгийн нэг юм голын олдсон шийдлэр тий энэ асар тийм комплекс энэ цагаагаар эрсдэс нөхцөлд ингээд шууд ингээд тэр аюугаа олох. Тэгээ тэрэндээ ч угаасаа татцсан. Тэгэхээр одоо энэ нэг нэг авахын аваад хайхын хай гэдэг шиг тэр чинь бүх юмд ингээд хэрэг болохгүй байхгүй юу? Яг хэрэг болох юм дээр яг тэрийг ашиглаж ингэж ялгаж салгаж ингэж ашигламаар байна. Тийм үнээр одоо юу гэдэг нь одоо яг тийм механик одоо тийм модорч сандлаар ширээ хийдэг гэдэг шиг ийм юмдаа бол тэр нэг хэлбэрчлэхтэй, монголчлохтэй нэг ансхайгаар дор нь хийх гэдэг юм олохтой бол гаргууч шүү дээ ерөөсөн. Гадаадад ажиллаж байгаа ч юм уу эсвэл одоо өөр газар ингээл үйлдвэр мүлдвэрт ажиллаж байгаа энэ тентхийн хүмүүсийн найз нөхдийн ингээ яриа ингээ тий туршлагыг ингээ сонсоод тахаа тэдний тэр гадаад гэдэг юм уу тэрийг монгол хүнийг ажилуулж байгаа хүний сэтгэлгээнд тул тэр чинь тогтсон стандартны юм байгаад байгаа байхгүй юу? Заавал энэ нэмийг авчиад энд ингээ холбож болно тий. Холбох ёстой. Тэгжээ чинь үйлдвэр ажиллана гэдэг ингээ мэддэг ингээ тэр бүр олон жил ажилласан. Чиний монгол ажилч орж ирээд тэр нь ингээ эвдрээл засахулаад орлуулах юм байхгүй хахад манай хүн айл үди тэрийг орлуулад өөр юм дээр холбоод туршаа салгаад ажилуулад ингээ нөгөөт чинь бүр ингээ асар тийм тэрийг инженерингийн ухаан гэж харж байгаа байхгүй юу? Ваа чи яаж чадваа гэдэг нь нөгөө тэгэхээр чи чинь нөө манай төр ундган байж идэг л зүйл. Тэрийг зүгээр яаж ашиглах вэ гэдэг нөө багчаа яг хитэн үед яах вэ гэдэг л. Тэгэхээр ингээд чи нарийн мэдлэг шаардсан ийм шинжлэх ухааны асуудал төр чи тэгээ чи бөөг хийлөө базаад ингээд ингэж болохгүй шүү дээ. Заавал нэгэд задлаж орох хэрэгтэй ингээд байх хэрэгтэй. Байх хэрэгтэй. Тэгээд энэтхэ жишээн дээр нөгөө одоо чи 69 машины чинь хөгжүүлсэн хүмүүс монголчууд гэж ирдэг. Дөнгөд ингээд нөгөө анх нөгөө дугуун доороо ингээд тэгэнгүүт нь доороо явгангүй тэгэлдэд болохгүй бол гот монголчуудын салгаж байгаа артлын нөгөө нэг багасны нээдэг халган дээр нь тавьчихсан тэгэнгүүт нь тэгэж үлдэрлээ. Тэгээд юм уу мачаад ингээ янз бүр болохгүй бол гот нь артлт нь ном хийгээд монголчууд гэж орсууд тэрийг харж байгаа артлт нь ном хийгээд гээд мэдчихлээ ингээ газ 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 янзлаад нөгөө тэр манай яг иймэрхүү нөгөө нэг өвлөж авсан ийм нөгөө шүмиг ингээ шууд нөгөө хөрвж ингээс нэг тэд нар бол ингээ яг нөгөө хардаг өнцгөрөөр хараад яг тэрүүгээрээ шийтгүүл бол болох олчод байгаа хгүй. Япончууд жишээлбэл одоо тэр нэг том уул уурхаан таног төхөөрөмжийнх тэр солидөг тэр нэг юм байхгүй бол тэгэл байхгүй. Уучлаарай зөксцөн. Гэсэн чинь нөгөөт нь айл хэдэ өөр боолт авчаа тэр энэ боога чангалаа. Хийн удаа ажиллаж биш нь баг гайх мэт нэмээ хийцэн тэр. Хөөх гэж байгаа чинь нөгөөт чинь тэдрийн бас чадахгүй зүйл хгүй гэсэн юм даа чинь зүгээр л ингээд но хайрцагнаас л гарч ингээ өөрөөр ингээ харж штт. Заавал их шаардлага واخхгүй. Манайхан бол аюу хурдан сэлгэж солих юм чадвартай. Оо энэ болж штт. Энэ бүр хийчихээл ингээ орлуулж болох тий. Нэг юм даригдахгүй. Тэр нь их сайхан л та. Тэгээ тэр нь бас хитэрчгэрээ бас их болохгүй. Юм болгон тэр чи хэрэглээд ийж болохгүй. Юм болгоныг ордор сольж болох. Юм болгоны чинь ингээ яг нэг Монгол гэр хурааж ачдаг шиг ингээ хэлбэрчлээ нэг амсгаар ингээж ухасаа багхгүй. Тийм байна. Одоо нэг бас нэг ийм асуулт байна л та. За тархийг хөшрүүлэхгүй тулд одоо ингээд бид нар сурах хэстэн байна, юм уу мэдэх хэстэн байна. За тэгээд хоол хүнсээ ингээд тэгээд зохицуулах хэстэн гэж ярьлаа шүү дээ. Тэгэхлээр яг хэдийнээс эхэлж яг энэ процессыг хийхгүй бол хөшрөж эхэлээд ер нь хүний тархич юм уу энэ нь өөр яг хэдий хүртэл яг ингээд барьж идэх юм. Төрхөөс ахвалаа. Ерөөсөө төрхөөс ахвалаа. Хийх хэстэн биш үү? Одоо жишээ нь хүүхэд төрөөл одоо нэгсэн доо юу яаж юм гэсэн үг вэ? Аав ээж тэр мэдлэгтэй байна. Хүүхэд төрнө. Хүүхэд төрөхөөс ахуулаад хүүхдэд ямар хоол хичээл өгдөг юм, яад гэдэг юм, яавал хүүхдэд үсэл тийм яадаг юм ч юм уу. Эннээс ахуулаад нас биед хүрлээ, ямар хоол яадаг юм, энэ зөв дадал зуршилд суулгаад
эн чинь өөрөө бас хүүхдэд өв байхгүй юм одоо юу гэдэг юм эд өрөнг үлдээжсэнээс эрүүл амьдрах ухааны үлдээ нэгдэж ч өөр хамгийн том өв штэ. Тэгээд ингээд тэр хүүхэд нь хүүхдээс ахуулаад тэр зөв хаалтыг хийгээл ингээл явах хөстө. Одоо чинь гадаадын том одууд ч юм ингээл хөшрөхгүй байгаа. Тэд нар чинь бол ингээл хаалттай л холбоотой дасгал хөдөлгөөнтэй л явж байгаа ш. Тэрнээс ямар нэгэн magic pill аваад ингээд шидийн одоо ч юм аваад уучж байгаа юм бол бас биш штэ. А тэгээд дээрэс нь хэрэгтэй ирдс бодис минерал авчих хөстө. А яг тэр хэрэгтэй ирдс бодис минерал тэр зүйлийг хоол хүнснээсээ авч чадахгүй бол нэмэлтээр аваал гэдэг. Хоол хүнснээсээ ангалтай дэрэмж авч удаж байвал тэр нэмэлтээр авах шаардлагагүй шүү дээ. А дээрэс нь одоо үгтэй бас өөх тосныг одоо калори рестрикшнэгч тэр хүн амтан бүрдэгчтэй калори хасдаг юм уу тэгэж бас ойлгож бас болохгүй л дээ. Одоо жишээ нь өөх гэдэг зүйл одоо өөх зүйл өөхнөөс одоо өөх чинь хүний бид амар хэрэгтэй юм баггүй. Одоо чинь фосфолипид гэж байдаг. Одоо өөхнөөс үүсэж байгаа тий. Тэр нь яд өгөхлөр одоо бидний ис вэ штэ. Исийн гадрах чинь ингээд өөрөө юм давхархтай байдаг хэвгүй. Тэр давхарх нь ис болгоны гадна байгаа давхарх нь бидний тэр исээ гадна оршаа тусгаарлж яадаг юм нэвтрүүлж оруулж гаргаж яадаг амьдрах гол нөхцөл нь болж штэ. Тэр давхар нь фосфолипидээс үүссэн байдаг. За бидний мэдрэлийн ис гэж байдаг. Мэдрэлийнсийг дотор нь миелин бүрхүүлтэй миелин бүрхүүл үүс хоёр ангилдаг. А тэр миелин бүрхүүл гэдэг нь ингээд маш хурдтай мэдээлэл өгөх гэдэг амжилтдаг хөөхгүй. Тэр миелин бүрхүүл нөрөө фосфолипидээс бүрддэг. А тэгээ дээрэс нь одоо өөх ингээд хэрэглэгийг нь бүр хасчихлээр одоо нөгөө цус агшихаа болчдөг. Шахаж нөгөө цөсөө гарахаа болж тэрнээсээ болоод цусны чулуу үүсдэг. Гэхдээ хүний бие байгаа альва юм хэмжээнээс их хэтрэхлэр өвчин болдог. Багсгаар өвчин болдог. Яг л юм. А тэгэхээр ихтэй судалгаагаар бол калори рестрикшн гэдэг нь огт хорих биш одоо калори багасгацсан тийм хоол хүнстэй юм тэгэхээр хүний насжилт урцж яана гэдгийг бол аль хэдийн тогтооцсон байдаг. Би ч одоо нэг ч өөх хийдэггүй шүү дээ. Одоо тэгэл эн чинь бас ингээл миний хөгшрөлт ч юм уу эсвэл тархины үйл ажиллагаанд нөлөөлж байгаа тий. Тодорхой хэмжээгээр ихтэй тэр өөх тос одоо тэр хэрэгтэй бий байгаа тэр одоо өөх тосны хэмжээ заавал одоо юу гэдэг махнаас авах шаардлагагүй шүү дээ. Аа за. Ургалын гаралтай тос уу юм, жимснүүдээс авч болно. Агуулгад өчнө юм шүү дээ. Хамгийн том жишээ нь одоо авокадо биш үү? Авокадоос бид нэр авч болно. Тэгэхээр заавал махнаас заавал махмахан бүтээгдэхүүн өөх идчихэж тэрийг аавна гэсэн ойлголт бас биш байхгүй. Тэр энэ нөгөө хүмүүсийн л нөгөө хаал үүсдэг талаарх мэдлэг мэдээлэл те. Тэгээ айгүй олон сонголттой айгүй олон мэдлэгтэй ивэл хүн чинь тэр хэмжээгээр л нөгөө зөх зөх юугаа. Дээрээс нь одоо энэ тархи судлалын шинжилгээ хөгжсөөр байгаад одоо генетикийн түвшинд хувь хүн болгонд нь нийцсэн бүр имчилгээ, эми имчилгээ, хоол хүнсний зүү зөхөстэй дадал зуршил нь яг ямар хэмжээнд байх вэ гэдэг нь хүртэл тодорхойлж болох боломжтой юм цаг үед ирчээ тоохгүй. Тэгэхээр нийтээр нь хавтгааруулаад монголчууд ерөөхдөө тэмрэх учраас тэрийг хас гэдэг нь бас айгүй өрөөсгөл. Тэгвэл нэгэн тал одоо бидний шинжлэх ухааны тухай ярьж байгаа бол энийг нь бүр хуу хүн болго одоо даваадлаа гэдэг далаа гэдэг үний хүлээж авч байгаа тий авах ёстой калорийн хэмжээ өөх тосны одоо тий амьдралын дадал зэршил бүх юмтайгаа нийцэл яг нь миний өөрмөц юник гол онцлогтой тийм юу үүсэж байгаа байхгүй бид хэрийг л баримтлах ёстой яг энэ адилхан өрхмэй гихч адилхан төшөөгч адилхан байхгүй тийм бай. Тэр нэг алтан дундаж гэдэг нэг мал олох. Гэтэ ерөнхийдөө нэг калори багтай хоол идэх нь насжилтыг урсгаж яана гэдэг судалгаа. Одоо тэр үтгэл ингэж байгаа шүү дээ. Одоо та хоёрын би одоо гурлангийнхын биеийн айл нэг хэсгээс ингээд нэг дээж аваад одоо салстаас ч юм аваад бидний генетикийг үзэнгүүтээ шууд насж хэлж байна. Оо за. Тим хэмжээ. Одоо хэдэн настай вэ? Тэ хэдэн настай гэж. Аа тэр үтгэл тэр эрдэнтэн юу гэж хэлж ийнө гэхэлэр хизээ өөх юм мэдчих болно гэж байгаа. Тэ энэ тэр нөгөө нэг Харвард эрдэмтэд нийлж байгаа юм байна. Тэгэхээр энэ генетиктэй энэ бас эйжинг гэдэг юм заашгүй холбоотой өгдөд. Ямар аюултай бай тээ. Би бас нөгөө сая даваадлыг хэлсэн чи гинтл нэг энэ тал руугаа бас бизнес хөгжүүлэх гэх юм бол яг түрүүний хэлснээр отой ховь хүн болгоно тээ. За төвшөө чам ийм нууд ингэж ингэж идэх юм бол чи урт наслна ингэж ингэх юм бол ингэнэ гэдэг юм ийм ингэж үргэлж гаргадаг юм бизнес иймэрхүү тодорхойлтууд гаргах тийм одоо тийм боломж бол одоо бүрдчихэд байгаа үст дээ. Одоо байгаа шүү дээ амьдралын хөвшлийн коучингээс ахуулаад одоо жишээ нэг зарим юмуд гарч байгаа. Одоо жишээ нь одоо хүний бие
тэр профессор одоо ярьж байгаа юмуд ингээд үзээд ангууд эйжинг дээр одоо нэг фуд сапплементүүд үртэл одоо пилүүд үртэл зэрэг гараад ирсэн байна. Нэмэлт хоолны нөхцөлийн нэмэлт хичээлүүд витамин шиг ингээ гараад ирсэн. Одоо жишээнийг юу байна вэ гэхээр яг хүний биед энерги хүсдэг. Одоо глюкоз ингээ орж ирж байгаа шүү дээ. Глюкоз чинь цуснд явж байгаа. Цуснаасаа хүний эс рүү ороод эсийн дотор ингээ задраа тэр атафи үүсэж байгаа. Тэгвэл атафи үүсэхин өмнө глюкоз задарж байхад одоо NAD нэмэх одоо бид нар л NAD чинь тэр гэж яриад байдаг. NAD одоо биологийн хичээл дээр бол жоохон бахад үздэг. 10 жил байхад үздэг гэсэн шүү дээ. Одоо ингээд циркэлтэй байгаа. Тэгвэл эхлээд NAD H плюс яваад буцаад одоо буцах хэрэглэн дээр NAD үүсдэг. Тэрнээсээ аденозин дифосфатаас аденозин трифосфат боёо бидний мэдээ ATP үүсээ цаашаа мэдээл. Тэнгүүд энэ NAD гэдгийг яг ингээд ийм сапплемент болгоод гаргаад энийг хэрэглэхлээр эйжингийн процесс бол ерөөдөө одоо хөгшрөлтөд одоо удаашруулахад нөлөөлж байна. Ингээд ингээд сайенсаар батлцсан тэрийг нь юм болгоод гаргаж байгаа тийм тохиолдлууд хүртэл байгаа. Тэгэхээр энэ бол сайенс дээр багтаацсан батлцсан ингээд тэрийг нь ингээд за яалтчгүй юм байдгийн байна. Энэ NAD ихсгэд энэ бол яг одоо хамгийн чухал бас байна. Одоо хөгжлөлт нь нөлөөлж байна гэдэг ч юм уу. За дээрэс нь одоо нөгөө төрөний хэлсэн коучингийн байдал одоо чи бизнес коучинг гэж байна. Одоо амьдралын зөв хөгжлийн коучинг гэж байна тий. За та одоо ингэ өдөрт тэдэн удаа тэдэн литр ус уу. Калори рестрикшн буюу калори багтаа хоол ид өдрөөр ид ингээд ийм ийм хоолнуудыг ид хоол хүнсний бүтээгдэхүүнээ ингэж сонг тасгал хий стресс менежмент ингэчи ингэдэг гэдэг нь нэг гэсэн до тухайн хүний чанартайгаар урт наслуулах тэр коучинг хийж бас бизнес хийж тэн дээр болж байгаа. Аа өөрөөр бол одоо юу гэдэг эйжингийн процесс төр шууд одоо тэгэж нөлөөлөх бизнесийн салбарын матахан до тэгэж гарч ирэх нь хоор байл ба одоо миний судалгаа шимжлэр шүү дээ. Хоор байгаа байхгүй. Коучингийн хоол хүнсний хадал дээр нь эсвэл яг нэг хоолыг бэлтэж өгдөг те. Одоо яг нөгөө нэг food factory тий. Ингээч бүр ингэж тий. Ингээч дүгүн чинь. 7 өдрийнх нь хаалт цэсийн гаргаж байна шүү дээ тий. Бүх юм ингэж гаргаж өгөж ингэж бизнес юм. Эсвэл тэр одоо тэр яг тэр NAD-ийн юм байж болно тий. Эсвэл яг зөвхөн зөвлөх үйлчлэг коучинг юм байж болно. Ийм байдлаар одоо ууг нь бол монголчууд одоо бол ингэж юм. Тэгээ дээрэс нь энэ юм чинь бас давхар нөгөө нэг одоо юу юм да мөнгө төгний л хийдэг юм л да. Болч Монгол таарат байх. Одоо тухайн өөрийнхөө олж байгаа орлого нөгөө өөрийн анхдагч хэрэгцээг хангацсан. Гэр бүлийн хоол орон төжиж, унах унаатай байр одоо машинтай. Өөр илүү юмд мөнгө зарах төвшний тим хүмүүс одоо энд ингэж мөнгө төлж авдаг тийм. Дээрээс нь яг ийм нарийн төвшний ийм мэдлэг олгох эдгээр зүйлүүд нь яадаг вэ гэхэлэр төлбөртэй байдаг. За зарим нь болохоор бүр одоо сая 2 сая төгрөгийн ингээд сарын юутай тийм. Ингээд зөвлөгөөг нөнгөө ингээд явдаг. А гэхдээ яг хуу интернетээс хайгаад ингээд ухаад үзэх юм бол олтно л та. Гэхдээ яг нэг суур мэдлэг байхгүй учраас тэрийг 100% шууд төс гэж тархилуугаа бол аа ийм юм биш гэд ойлгоход арай боломжгүй байхгүй. Гэхдээ хүн хичээвэл болно. А дээрэс нь эдгээр зүйлүүд нь хэвчлэн гадаадл дээр байгаа. Тэгэхээр монголчуудын хэдэн хүн гадаадл дээр байгаа вэ? Нэг хоёрт хідэн тэрийг ингээд мөнгө төлөө сонсох боломжтой байлээ. Хідэн яг хувийн трейнер авах боломжтой байлээ. Гуравт дөрөвт хідэн хүн урт амьдрах төлөө урт амьдрахын төлөө бодолтой байгаа үлээ гэдэг нэг асуудал байна. Тэгвэл маргаашаа хоолыг бодцоо явж байгаа шүү дээ. Муу уртнаас тахм. Тэгж явж явж байгаал ямар нэг өвчин тусна. Эсвэл ингээл хөгшрөөл насны дараалтад ороод ингээл ер нь хөвчлэн бол одоо ингээл нас баралт нь ингээл өвчний шалтгаантай л болж зүрх судалт зүрх судасны одоо харвалтын тий. Одоо дөнгөнгүүд ингээд харвалтын дээр ингээд ярангуут тэр чинь нэг гэсэн даа бол тархин дээр ч байж болно тий. За тархин дээр ингээд ярьлаа гэхэд зүрхэн дээр ч байж болно. Хоёр янз байдаг аа. Нэг нь ингээд суц хатуурна гэж суц хатуурна гэж ярьдаг нь гээд юм хатуу болох биш. Уяат нь чанараа алдахыг л бид суц хатуурах гэдэг аа. Ингээд юм уяатаа ингээд юм даралт явахад ингээд юм эласт бидний ярьс ингээд юм эластик калорийн байгаад ингээд уяатан биш тий. Энэ суцны уяатан чанараа алдагдчихдаг аа. Тэгээд ингээд алдагдангуутаа нэг бол ингээд юм энэ тэндээс тасарч ирсэн юм тромб бүгэлж болно. Нэг бол одоо ингээд юм турбулент бо хүчтэй урсгал ирээд суцны ханыг цохиход нөгөө нэг уяа хатан чанар нь алдагдсан байгаа юм чи бүг гаргарчдаг. Тэгээд ингээд хүмүүс цус харуул. Цус харуулт. За дэшими гэж хэлээд ишимиг хоёр ангилж байгаа.
нэг нь ингээд энэ тийм тасарсан байгаа ингээд юм одоо юу гэдэг энэ гойны юм мэд ч юм уу те суц хатуурсан байгаа. Тэр суцыг ингээд энийг урсгал хүчтэй цохоо гэд цохоо таглангууд ингээд чинь энэ цаана ингээд ингэдэг хэвгүй. Хүний ингээд юм одоо суц байгаа штэ. Суц нэг эндотел гэд хамгийн ингээд одоо цустай хэрцэж байгаа давхар байгаа. Тэр давхарг ингээд юуг оруулах уу юуг оруулахгүй гэдэг амар сайн мэддэг хэвгүй. Тэгэнгүүт ингээд фильтрийн үүрэг амар төгс гүцдэг. Тэгтэл бид нөгөө амар их тостой хоол хүнс идэхтэй. За эсвэл арих тамхи хэрэглэх. Эдгээр зүйлүүд нь фильтр үйл ажиллагааг алдагдуулдаг. Алдагдуулангууд нөгөө нэг энэ ийшээгээ нөгөө суцны хана дотор нь нөгөө нэг одоо өөх тос ингээд ороод л ингээд ор байх эсгүй юм ингээд ороод идэх. Тэгмүүд хүний бие байх эсгүй газар байх эсгүй юм очингууд дархлааны систем ажилладаг. Дархлааны систем очоод ингээд тэрийг ингээд өөхний хэсийг дархлааны систем устгах чаддаггүй байхгүй. Тэнгүүд ингээд өөхийг ингээд суцны хаан дотор орсон өөхийг ингээд залхингуудаа устгах чадахгүй бол ингээд томроод аврах хэсэг гэдэг юм уус. Маар том өөхний хэсэг шиг юм уус. Тэгээд тэнгүүд ингээд тэгээд ингээд ийм одоо хана нь ингээд ингээд ийм доороос нь ингээд юм түрээд тахлаар ийм болно шүү дээ. Тэнгүүд энэ үед нөгөө нэг эластик коллаген нөгөө алдагдлахгүй алдагдчих эхэлдэг байхгүй. Тэнгүүд ингээд хүн ууралцсан стресс эсвэл хүчтэй ачаалангууд хүчтэй урсгалч пүк гэж зөвхөн энэ задарчдаг хөөх. Задрангуудаа энд нөгөө нэг бөөгнөрцөн байгаа юм чи суцсанд орно. Тэнгүүд ингээ энийг гадуур нь ингээд бүрхэт ингээ хатуу юм болгочдаг хөөх. Тэр нь ингээч тэнж явсаар байгаад өөрөөсөө баг диаметртай суцсан дээр очингуудаа очив бүгэлчдэг хөөх. Одоо жишээ нь зүрхний тэтэм суцсан дээр очив. Тэгэнгүүт тэр суцсаар тижээгддэг цаад эдсэн суцсан ангамжгүй болоод ингээд тэр ис ухчээд эхлэхэд бид нэр одоо цагаан ишими боо ингээд тэр хүн ингээд одоо бидний тэр нэг зүрхний шигдээс үсч эхэлж байгаа. За эсвэл тархины суудсан энэ төр нөгөө нэг юм хүчтэй урсгал очоод түсгээ цохоод уяа хата харамхай чанар нь алдагдаад задраад ингээд цус ингээд тархины эсрүү тархинд ингээд алдаад тэгээд нөгөө нэг одоо амин чухал газруудыг очиж ингээд тэр чинь зүүн даалт их мэдээж үсч байгаа шүү дээ. Тэгээд амин чухал газруудыг ингээд дараад тэгээд ингээд харуулт үсээд ингээд явж байгаа. Тэгэхээр эн чинь нөгөө амьдралын хөвшилтэй бидний буруугаа олохгүйстэй маш олон зүйлтэй гэж тогтолцож явдаг хэвгүй. Тэгэх хөвшилт гэдэг чинь ганц тархинаас илүүтэйгээр хүний суцсанд хүртэл явагдчихдаг. Хүний кардиомиопати буюу одоо зүрхний одоо энэ исийн үйл ажиллагаа алдагддаг те. А дээрэс нь ингээд суцсны үйл ажиллагаа, биеийн бүхэл үйл ажиллагаа гэж алдагддаг. Тэгэхээр бид нэр ингээд энэ төрөний хийсэн зүйлүүдийг ингээд давтахгүй байгаад байна гэдэг нь нөгөө нэг за та тамхи тедэн насыг хорооно гэдэг нь 150 наслахаас чинь 10 насын хороогоо 20 насын хороогоо өөхтэй бол тэгэл за хүсэхэл ингээл бодож бодож байгаа л тэгэл яг цаг болго нэг мэт амар хурдан өгшөрцөн нэг бол нэг өвчин тусаал ингээл өнгөрцөн ч юм уу тийм төвшөнд хүрдэг байхгүй. Ууг нь бол энэ хүн төрлөخت нь ч өөрөө ер нь бол 150 наслах болцоотой юм биш тийм хүний тархи тийм наслах болцоотой гэж үздэг. Одоо нэг сүүлийн үеийн тархи судлалын судалгаа шинжилгээнд төр үнэлээд нөгөө стартапууд байгаа шүү дээ. Тэд чинь технологид нийлэгжүүлээд хүн чинь баг бүх болох гэдэг байгаа байхгүй юу? Яг тийм нөө идэ бол байгаа. Тэр нь бүр нэг туршигтаа прототайп болоод ингээд яг тийм төрлийн хүн үйлдвэрлэлээ гаргаад ирсэн юм бол арай болоог үлэн л та. Гэхдээ тийм зүгээр зориг тавиад ирмэлцэхэд зүгээр тэрийг хийх боломж нь бол шинжилх ухааны хувьд талид юм. Билэн болцохгүй байхгүй. Тэгээ энийг зүгээр амьдралд хэрэгжүүлээл үнэхээр одоо хүнийг одоо хөшөрдгөө болгох тий. Бүгд зогсоох тий. Цаашаа одоо энэ хайшаа өөхгүй одоо нэг хөшөрг юм болох гээд байгаа юм уу тий. Тиймэрхүү одоо яг тэр шинжлэх ухааныхаа төвшөнд бол тэр боломжт нөгөө босгоо олох хэрэгтэй тий давцсан. Одоо нэг юм судалгаа хийж яаж хин алхаж орох вэ гэдэг л асуудал бол одоо тэр цаана асуулт тий тэмдэг шиг байгаа. Одоо энийг тэгэж яагаад байгаа шинжлэх ухааны бас нэг том нээлт нь үүдлэс гэж юм байна. За. За үүдлэс бол сайхан Нобелийн шагналыг авсан тийм амар чухал нээлт байхгүй. Тэр яадаг вэ гэхэлэр бид нэр ингээд анх одоо эр бэлгийс, эм бэлгийстэй нийлээд үр хөвөрл үүсэж байгаа штэ. Зигот гэж хэлдэг хамгийн анхны. Тэнчэнэс бидний бүх эрхтэн тогтолцоо үүсэж байгаа штэ. Тэр ингээд гурван давхарх болдог. Тэр гурван давхаргаас нь одоо мезодер, эндодер гэл тэднэрээс нь ингээд одоо за энэ давхаргаас нь 21 онд байдаг лөө. Тийм. Одоо ингээд чинь ингээд өөрөлдөлч ирэхээр бүр тогтоод эхний 21 хоногийн дотор л энэ жижигхэн эс чинь ингээд
Тэгээ 2 болоод 4 болоод 8 болоод 16 32 64 гэж хуваагдал. Тэгээ тэр давхар гуйсна. Тэр давхаргуудаас за энэ давхаргаас нь тарих нь энэ давхаргаас нь зүрх нь нүүснэ гэж ингэдэг. Тэгэнгүүт энэ нээлт нь юу болсон бэ гэхэлээ хүний биеийн дурын нэг хэсгээс. Одоо чинь өөхний хэсэс. Өөхний хэсэг наангуута буцаасаар ороод анхдагч нөгөө нь төлөвт нь орчихж байгаа. Боо зиготын төлөвт нь. Тэгэж байгаа тэр анхны хэсгийн төвшөнд ажиллаж байна. Тэгээд тэнчэнээс тэр хэсэг удирдаад өсөлтийн өдрөд гарыг нь хөлийг нь үсийг нь ургуулж болж байгаа. Дахиад өөр шин үн. Тийм. Одоо манайх дээр бол одоо жишээ нөгөө үс халтралт те. Одоо дээрээс нь одоо ингээд чихэн шижилттэй өмч ингээд альсны идэгдгүү штэ. Шархан идэгдгүү те. Тэр шархны буцаа нөхөл төлчлөлт юм уу? Тэр юмнуудыг аа ингээд хийгээд одоо нэгсэн доол тэр хүний одоо нэг юм нь болохоо байлаа гэхэд нэг одоо өөхний хэсэс нь буцааж анхдагч төдөлд нь оруулангуута тэнжээс нь удирдаа за одоо юу гэдэг одоо үсийг нь нургуулээ шүдийг нь нургуулээ те ийм юм хий гэдэг юм ба нээлт нь хийлгэсэн байхгүй. Тэгээд одоо зарим нэг одоо шинжлэх ухааны нээлтийн зүйлүүд нь хүний одоо хүн хит хурд нслахаар бас болохгүй байгаа даа штэ. Одоо дэлхийн даац хэтэрнэ гэдэг чинь нөгөө хүн хувьлах энэ чинь нөгөө нэг шинжлэх ухааныхаа хувьд нөгөө хүн төрөлхтний их ашигын хувьд бол нийцэхгүй байгаа учраас тэр шинжлэх ухаан болон одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч юм хүн төрөлхтний хөдөлм төшөөхгүй байгаа даа тийм асуудал байгаа. Наа дээрэс нь одоо юу гэдэг юм би Америкт очиж байхад тийм судалгаанууд хийгдсэн байсан аахгүй. Тэр нь юу вэ гэхэлэр ингээд хулгааны нухсыг тасалчаад одоо бид нар чинь бол нухс тасраал ингээд ямар ч эмчилгээгүй мэдрэлээс эргэж төрхөн төлчдгүү гэлдэг чинь. Тэнгүүд тэрэн дээр хүний үүдэл хэсгийг аваачаад ургуулчихдаг. Хулгааны үүдэлс ургадаг байхгүй. Тэгэхээр хүнийхээг ургуулчихдаг. Тэгээд ингээд ургуулад тэрийг нь буцаад эмчилгээнд нь ашиглаж байгаа. Одоо нухсны гэмтлийн юмнууд эднийг ашиглаж эхэлж байгаа байхгүй. Тэнгүүд нэг гисэн даавал хүнийг хөгшүүлэхгүй буцаад улам залуурж болох ч юм уу шинжилгээний төвшөнд бол амир нарийн судалгаанууд хийгдсэн байгаа байхгүй одоо үүдлээс одоо ингээл чи хөгшүүл өсчин цагаал ингээл төглөнгүүд чамаас ингээл одоо ингээл одоо юу гэдэг нь өснө алцраал ингээл хэлсэн шүү дээ ингээл арс марс нь ингээл ингээл төглөнгүүд буцаагаад эластин одоо тэр калогенийг нийлэгжүүлдэг тэр хэсэг ч юм уу эсвэл үсээ чинь буцаагаад ургуулах тэр нөгөө үсний болцооны тэр хэсүүд чинь ингээл буцаад анхдагч төлөвт нь одоо өөхний хэсэс чинь авч байгаа зиготын хэмжээнд хүртэл нь буцаж анхдаг төвшөнд явж байгаа. Тэгээд өдөртөө дургуул одоо үсний тэр хэсгийг нь ургуулад буцаад үсний ургуул гэсэн үг. Тийм бурхан бид. Ингээ бодсон чи ямар амар сонсогдож байна тийм. Энэ бол боломжтой. Боломж хийж байгаа юм шүү дээ. Боломжтой. Жаал хэдий хүрцэн төвшин Монголд ч ороод ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр чи бид нэр за ер нь бол ер нь бол цаашдаа 2050 он гэхэд бол ер нь барах үхэхгүй болох юм шүү. Үхэхгүй болгож болно. Гэхдээ тэрийг хүн төрөлхтөнд хийхгүй. Ааха. Одоо шаардлагатай чухал усууд нь тийм байгалийн хөлөг зурж байна шүү дээ. Тийм бай. Одоо даац нь нэгсэн тэгээд нөгөө цагаалдаа буу асуудал шүү дээ. Зөндөө хэдийн засаг хүнсний одоо дутагдсан амир хүмүүс. Тийм учраас бол энийг одоо тэр одоо юу гэдэг нь сая хиттэй нэг эрдэмтэн нөгөө нь яг Жэний дэшний аргаар хүүхэд хийгээд тэр хүн хайцсан бөөмд алуулцсан. Тэс бөөн асуудал үүссэн. Хаад нөгөө нэг хамгийн анхны нөгөө нэг долли шийд гэдэг юм шиг. Жэний дэшний аргаар гаргасан. Гаргаад ирсэн бохоо. Аа тэгээс харамгчин хулбарлцсан тэ гэх мэтчлэн. Одоо нэг зэрэг хатуухаар хэлэх юм бол одоо та яг та хоёрыг дахиад та хоёрыг үйлдвэрлэх боломжтой байна. Гэхдээ яг энэ биеэр чинь биш нэг хүүхэд эс чинь. Хүүхэд нэрээ тэр алах болцсон тий тэр эрдэмтэн тэр бол ямар нэг арга хэмжээ авахцал байх хэрэгтэй. Тэр чинь одоо хүн төрөлхтний үед байж боломгүй юм хичлээ штэ. Хүнийг генетикийн агаар дахиад бүтээж тэр одоо магадгүй бүр ингэ үйлдвэрлэл гэдэг зүйлийн одоо боломжтой гэдэг тэр хууль зөрчил хийчихгүй юу. Тэгээ нөгөө тийч гэрийн харанд авч хэсэг хоржогоод тэгээ яг тэр чинь нөгөө нэг этикийн хувьд гэх юм уу да судлаачийн хувьд одоо ингээд тэрийг надад давж гарахааргүй тийм зүйлийг л давцсан байхгүй. Тэгээ зүгээр нэг ийм нэг юм хийж байгаа юм шиг тий бүхэл бүтэн хүнийг одоо арайчтай ингэж хийгээд тахта яадаг байна. Мэдээж хэрэг хүн хийж болохгүй гэдэг нөх хуулийн зохицуулц гэдэг юм уу тий тэрийг шийтгэх одоо тийм байхгүй. Гэхдээ тэр хүний үйлдэл нь юунд буруу болсон байх хэрэг тэр чи бүхэл бүтэн олж ирсэн. Тий одоо нөгөө харах өнцгөл их перспектив боيو тэр нь л их нөлөөлөд ээ л та. Тэгэхээр хит одоо тийм нөгөө технократ талдаа хөгжсөн тийм нөгөө судлаачид эрдэмтдүүд бол нөгөө хитрхий тийм физик талдаа харах өнцгөн ажилладаг байхгүй. Өөрөлдөл нөгөө хүний тархич нэг тодорхой хэмжээний эрчим хүч үйлдвэрлэдэг шүү дээ.
одоо нэг ядаж нэг юм лид гэрэл асаачих хэмжээний. Тэгээ эцсийн нөгөө survive хийх гэдэг нөгөө амьд үлдэх evolution-ийн нүднээс асуух юм бол тэр хүний тархин дотор үйлдвэрлэж байгаа эрчим хүч физикийнхаа хуулиар бол устдахгүй байхгүй юу? Алга болохгүй. А гэхдээ тэр өөр хэлбэр лөө нэ шилжиж болно. А яа тэрийг нь очиргуу одоо тэр нь сүнс юм гээд бас барин тавин нотлоод ингээ химжээ гаргац юм байхгүй. Тэрэнд хүртлэе бол тэг хол зам тулна. А гэхдээ нэгтүүдээ сүйдэн харах өнцг нь тийм учраас үгүй тэгээд нэгэнт л гол survive хийх гэж байгаа зорилго нь тэр энэ эрчим хүчтэй одоо юу гэдгийг заавал энэ хүний биетэй байгаал тэгээд тэр их зүрх судсан ажиллаал дээрээс нь хоол хүнс идэл тэгээд тэр шин тэжээлээ тарих руу зөөгөөл нөгөөтг нь ингээл тэр эрчим хүч амтрах юм ямар шаардлага байна. Гэвч өөр хэлбэрлүү шилжиж болох юм уу? Ийм одоо ийм device руу ч юм уу тэгээд дижитал юм руу яагаад шилжиж болохгүй ба. Тэр энерги тийшээ шилжлээ эн чин survive хийгээ цааш үргэлжлүүлж штеп. Тэр л гол зорилго нь өстэй. Заавал homo sapiens гэдэг нөгөө нэг одоо юу чиглэлээр нь харж үзчихэл тэ. Хүний энэ заяасан энэ зүйл бол одоо бурханлаг тэ. Одоо хамгийн агуу төгс хөвлөлтөр юм аа. Үүнээс одоо цааш хэтрүүл нүгэл болсооч гэх юм уу. Тэр юмнаас нь ерөөсө харч ингэж баригдаж сэтгэхэ болцсон юм сохохгүй. Зүгээр тэр мэрийг бүгэ ингэ харчаа хийцэн. Зүгээр хитрхий тийм амар технократ ерөөсө бүх юм тэ ингэ тавч болохгүй хурч болохгүй гэдэг нь хязгаар байхад билцэн. Хайштай шинжлэх ухаанч өөр бүх аргачлалууд нь ингээд шинжлэх ухаанч тодорхой зүйл шүү дээ. Тооны хэлээр бүгд нь ингээд тайлбарлал хэлээд өгч байгаа учраас нөгөө хүмүүс ч ерөөсөө тийм баригдах юм байхгүй байхгүй. Байхгүй байхгүй. Зоригтой. Тэгээд болж байгаа бол болж байгаа. Тэгвэл барыг одоо зарим нэг стартап компаниудын хараад үзэхээр тийм дижитал бүхэнд үхэл гэдэг одоо хүний үхлийг яг нөгөө яг клиник утгаарч гэдэг юм уу юу утгаар гэдэг тарих үхэл бол тэр альпиас нөхөлөхгүй. Аа. Тарих ажиллахгүй бол тэгэл үхэл. А гэтэл тарих заавал тарих гэдэг буюу тэр эрчим хүч гэдэг нь заавал энэ тарих гэдэг юм өөхлөг тэ эд эрэхтэн дотор байгаа тэр нь зогсоод үхэл юм бол тэгвэл тэндээс нь гаргаад нэг юм сервер дотор оолчих л та. Тим одоо стартап явж байгаа байхгүй бүр санаагаа гаргаад дэвшүүлээ, концепц болгоод төлөвлөгөө гаргаснаа. Тэрнийхээ одоо нэг туршилтын ажил прототайп хийгээд Японы, Америкийн, Европын зарим нэг стартапууд. А тэр нэг хаана очиод ингээд яаж юм гэхээр Америк жишээлбэл FDA буюу Food and Drug Administration гэдэг одоо монголоор бол манай нэг мэрэгжлийн нэлтийн газар гэдэг шиг зөвшөөрөл өгдөг. Тэ ингээд завка яг наадах чинь ингээд нийтийн хэмжээнд оруулж болно, юм болгож үйлдвэрч болно тий. Хүнс болгож үйлдвэрч болно гэдэг нэг альбиасны зөвшөөрөл нэг нийтийн хэрэглээ нэг оруулт. Тим юм дээр очиод ингээд асар их нөгөө нэг юу болдаг. Нөгөө хүн суртал болдаг. Ягаад гэвэл тэр FDA гэдэг альбиасны байгуулагч нь яг энэ стартапыг хэрэгжүүлээд байгаа энэ санаа тий. Тэрийг нь одоо ядчил одоо амьдралд бид нар баталчлаа гэхэд цаашд нь зохицуулдаа давж явах нийгэм эдийн засгийн тийм зүв зохистой нөгөө орчин хүлээж авах сэтгэлгээнд байхгүй ч юм уу тийм үйл байхгүй. Уу үүнээс болоод дахиад буруу юм боллоо гэж бодоход нийтдээ яаж шийдэх юм? Ямар зохицуултаа байхгүй шүү дээ. Тэнд ч бэлэн биш байгаа байхгүй. Тэгээ иймэрхүү одоо яг нийгмийн өөрөө эдийн засгийн хэвд гэдэг юм уу зан үйлс сэтгэлгээний хэвд хүлээж авах боломжгүйгээсээ болоод тэр асар их тийм хийсүр гэдэг юм уу шинжлэх ухааны хэвд бол хүрчих боломжтой тийм юм уу аюух байна. А гэтээ тэр бас тэрийг хүлээж авах уугүй юу гэдэг нь бас тэр тухайн хүмүүсийн харах өнцгөөс шилтгаална. Энэ хэрэгтэй юм уу тийм ер нь бид нар мөнх амьдрах хэрэгтэй юм уугүй юм уу гэдгийг өөртөөсөө нэг асуу тийм. Ээ тэгэл энэ хүн төрөлхтний мөнх амьдарч ирсэн энэ jam ясны үзэгдэл чи үрд үрд мавл тэгэл тэдний үрд мавл тэгэл тэдний үр мод тавл тэгэл ингээл ийм гинжи илхийгээр явдаг байсан тэгэл энэ ч ялгааг бол бас мөнх амьдрал бас мөн штэ нэгэн дуусаа нөгөөдгөө цааш өргөлжилдэг бүх дэнгийн аваачаад тэгэл амьдруулаад ингээд дөгөөдүүлэн 1000 цагийн жил амьдрахаар болчихвол одоо дараа нь гарах үрд давхар нь юу юм тий энэ ч ингээд сая яриа чагсан чинь хоёр юм хөгжил яваад байгаа юм шиг надад харагдлаа л да тийм энэ талаас болохоор нөгөө хүнийг одоо яг нь махан би мах өдөр нь яаж урт удаан амьдруулах вэ а тэгвэл энэ чинь шууд технологитой холбоод яаж одоо ерөнхийдөө л одоо энэ тархин дотор байгаа юмыг л яаж технологитой яах вэ гэдэг юм хоёр том шинжлэх ухаан л энэ хүнийг урт наслуулах гад үзэл яваад байгаа юм шиг харагдаа тийм л да тийм тэгэхээр энэ нь өөрөө одоо ингэ эргээ бодохоор бидний амьдралд энэ дэлхий дээр юу нэг аль нь яг хэрэгтэй вэ? Аль нь яг зөв шийдэл вэ гэдэг нь одоо маш том асуултын тэмдэг болж хувраад байна л да тийм. Яг хүнийг яг энэ мах өдөр нь за ядаж доотлоо нэг 150 наслуулчихдаг. За мундаг тэр эрдэмтэд мэдлэгтэй усуудын 200 наслуулчихдаг тал руугаа шинжлэх ухаанаа удирдах төгжүүлээд ингэ явсан дээрөө аль эсвэл даваа далыг хийснээр тэр хүн өөхөр болоогүй
тархиных нь энийг аваад нэг device руу хийгээл тэгэл тэр үнтэйгээ одоо бид нар нэг онлайнаар чатаар харьцаад идэг шиг харьцаал ингээд яриад яваад идэг ийм хэлбэр лүү шилжсэн дээр үг гэдэг юм бол асуултын тэмдэг болоод хувираад байл та тий. Тэгэхээр аль нь ашигтай бол хоёр юу ингээд харах. Одоо зүгээр муугаар хэлэхэд хүн болгон 150 наслаад байл бас хэцүү шүү дээ. Гэхдээ тэгэхээр бид нар нөгөө 150 насалдгүй учраас энэ хэцүү юм шиг харагдчих болох юм. Гэхдээ нөгөө хүний тоо гэсэн нөгөө дэлхийн даац гэж нэг юм бий. Шим дижилийн усны нөөцийн одоо тэрийг хүн нэмэгдэх тосон хүнс нэмэгдэх шүүлдэрл нэмэгдэн агарын бохирдл нэмэгдэн бла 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 гэж зөндөө асуудал. А тэгмүүд нөгөө хүн үйлдвэрлэх гэдэг юу гэдэг чинь өөрөө нөгөө ёс зүйн хувьд бүр огт зөвшөөрдөггүй дэлхийн нийтийн асуудал байхгүй. А тэгмүүд одоо чинь ингүүл яах вэ? Нэг аимшигтай warrior хүн бай. Дайчин. Би махад төгс. Үнэхээр бэлтгэгдсэн дайчин. Чингис хаан баатар. Тэгэхээр нөгөө нь тэр улсынхаа төлөө юу ч хийж чадгаар аамар атлет, аамар агрессив, аамар тулаач, аамар өндөр IQ-тай хүний жиник авалт тэр хүнийг үйлдвэрлээд хэл. Аамар хүчтэй, аимшигт зэвсэг болж өрөөш тэр. Өрөдөх сэтгэл гэдэггүй болох ч жиний дэш нийч л та. Өр төстгөлгүй болох чинь болно шүү дээ. Амар агрессив яг юм болох чинь. Тэгвэл яах вэ? Нэг орлог бүгэл эзлэл ял нэг юм колон болж хувирах ч юм уу. Тим зөндөө асуудал байдаг учраас одоо юу гэдэг нь одоо байгаа юм дээр бол зарим хүмүүс нь бол байгалийн хуулийг харна л байлаа. Одоо коронавирус гэжсэн зарим хүмүүс тэгэж харж байгаа шүү дээ. За энэ бол одоо юу гэдэг нь хөгшинтэй ядуус хүмүүсийг ингээд цөөлөд одоо ихтлгийн тэмцрийг хадгалж байгаа хүмүүсийн гаргасан вирус гэж ярьдаг. Зарим нь байгаль өөрөө фильтр хийж байгаа маач гэж ярьдаг. Гэтэ аль аль нь ч байсан одоо юу гэдэг бид нэр таамаглах боломжгүй. Яг гэхдээ тодорхой хэмжээгээр одоо юу гэдэг нас орж байгаа хүмүүс нарахад харах хөөж өвчтэй эсвэл хөшөө хүмүүс л одоо энэ ерөнхийдөө хүндэрч ингэж яваад байгаа шүү дээ. Аа яг энэ юу талаас нь одоо жишээ нь авч үзье. Одоо яг энэ дижитал тал руугаа авч үзэхэд бол хүмүүс одоо яг тийм нэг гэсэндээ бол бийгүй оюун санаа нөгөө нэг юусигийн илэрхийлэх гэдэг хамгийн том шиг байхгүй юу? Тийм. Хаанч очиж болно. Бид нэр яг Facebook-ээс ч юм уу Google-ээс дэлхийн аль болонд ч байгаа юмыг бид нэр очиад үзэж болж дээ тий. Эсвэл Google Map-аар очиад харж болж дээ. Эсвэл бүсэн үнтэйгээ дэлхийн ханаас ч олбогдож болж дээ. Яг тийм төвшинлүү шилжиж гэдэг нэг тийм бас ханаа гарч иж. Түл дэлхийн даац үсэхгүй шин. Хүн хоол идэхгүй шин. Тэгээ мөнх амьдрын шин. Аюул санаалаас ангижрах. Ангижрна гэсэн. Хэрвээ ингэж явах юм бол ямар хэрэг байгаа гэж асуулт байгаа. Яах зүгээр ингэж орон байрхгүй цай наад чи секс хийхгүй яаж амьдрах юм гэдэг чинь. Хүн болоод амьдраа дуусгахын таашаал ингэж юу юм? За тэрийгөө бодож үзээд. Ингээд одоо ингэж зүгээр ингэж нэг тийм компьютер ор сүлжээний орон 1 секундс нөгөө газарт очдог юм байх юм бол яах юм? Юунд хүн байх ямар хэрэг байгаа? Дахиж newborn байхгүй байл шүү дээ. Хэрэв тийм бол гэдэг ийм юм асуултууд гарч ирдгийг юм. Гэхдээ асуултуудыг гаргуулж олно л да. Би энэчээс нэг юу асуугаад байна вэ гэхээр яг аль урт наслах энэ хүн төрөлхтний те хөгжүүлтийг хийвэл бидэнд ашигтай юм бэ? Алин дээр юм бэ? Гэдэг юм. За нийтээр нь авч үзэх юм бол хиний хийснээр бол нийтээр нэг за ядаж нэг хүн нэг санаа зовлтгүй нэг те нэг 80 насчдаг 100 насчдаг байл. А яг нөгөө нэг чухал за одоо Элон Маск шиг ч юм уу тий? Маг нөө Зукберг шиг ч юм уу. Ийм гоцоодыг бид нэр за хүн биеэр нь ингэнгүүтээ тэр нөгөө оюун ухаан тэр юугээр нь девайс болго хадгалаад ингэч юм бол цааш цааштай хэрэгтэй юм болов гэдэг имийг би хараад байгаа хөөхгүй. Одоо шилж талаар нь л явах бах тий. Ювал Ноа Хараарэ гэдэг нөгөө Сапиенс бичсэн философч шүү дээ. Тэр яг нөгөө гуухааны төвшөнд философ бол хүний оршихуй мөн чанарыг одоо ирээдүйд тэд нар тайлбарч гэлж байгаа байхгүй юу. Тэгээ ялчгүй энэ чинь нөгөө техникийн эдийн засгийн технологийн асар их нь хурдстай хөгжилд донд ороод ирэхээр одоо лайф 3.0 гэдэг шиг тий бүр ингээд хүний шин одоо хүн гэд одоо тодорхойлж шүү дээ. Заавал юм махан бие цустаа ингээд ийм өөр юм гисэн анхнаасаа унган заяасан энэ нэгэнт л эн чинь өөрө хэрэгцээ шаардж байгаа байхгүй хоош шаарч ин агаар шаарч ин тэ амьдрахын тулд тийм орон байрыг дөрвөлжин ч юм уу бөөг хий ч юм уу шаарч ин гэл ингээл анхдаг чинь үндсэн эрх хэрэгцээнүүдээс шалтгаалал ингээд эн чинь ирээдүйд өөрчлөгдөх гээд байгаа байхгүй юу одоо энэ технологийн хэрэг хүссэн хүсээгүй
Тэгэхээр философийн төвшөнд одоо нэгэнт энэ цаг ингээд босго даваад ингээд баг ингээд хаалхаа онгойлгоод хилцсэн юм чинь хүн угаасаа алхаж орноо. Тэгжээж тэрдэр чин дараагийн хувьсэл болж ийж за бүр 100% хамарлаасаа салхын хайшаа ямар нэгэн хэмжээгээр технологич гэдэг нь бол тодорхой болчиход байгаа байхгүй юу? Тархинда чип суулгад юм уу? Эсвэл тэрийг ингээд яад юм уу? Тэ ингээд нэг юм баг багаар за ингээд хөлгүү гаргуу тахирдтаа хүмүүс нь ингээд протез игээ тэр мэдрэлийн эсүүдэ ингээд тархитайгаа холбоод ингээд эн чинь ингээд тэр хүнийг яг нин үг өлөхөд анх одоо тэр олон мянган жилийн өмнө үүссэн яг Homo sapiens гэж хэлж болохгүй гэж байгаа байхгүй юу? Жишээ нь бид нар нүдний шил зүгж байгаа л бол одоо sapiens-тэй бизнес нүдний шил зүгээд шүтэндээ ямар нэгэн тим юм хийсэн бол эн чинь Homo sapiens гэдэг нөгөө анхны нөгөө натурал юу гэнгээ баг багаар гээсний шинж байхгүй юу? Одоо улам энэ зүгээр хурдсан энэ зүгээр цаг хугацааны үед асрах хурцсан. А зүгээр муугаар хэлэхэд одоо манай энэ бидний энэ амьдарч байгаа цаг үе гэдэг чинь тийм нэг корпоратив засаглал дамгаалцсан тийм технократ тийм хүний төр биологийн гэдэг тэр нөгөө нэг харах өнцгөөс нь хардгуу шин юм технократ тийм дараагийн юм хувьсэл гэдэг тийм өнцгөөс нь голлож дамгаалж ингэж үзэж тодорхойлตก болсон ийм цаг үед бид нар одоо тэрдээ хамт зэрэгцэж очихос өөр арга байхгүй. Тэрийг бас үгүйсгэж болохгүй болчиход байна шүү дээ. Тийм бид нар одоо хаашаа 3 саяула зүгээрээ яах юм тийм хэрэггүй зүгээр болж шүү дээ. Гоё байна гэж энэ ч суугаад байна. Тэгээ миний одоо энэ арайл нэг тийм экстрим байж магадгүй. Гэхдээ би л одоо тэгж бодтой бодож байгаа шүү. Одоо явж байгаа юм чи яг тэгж л таарч магадгүй 100 жилийн дараа ч юм уу. 150 жилийн дараа тийм болж болно шүү. Яагаад үгүй гэж дэлхий сүрэх гэдэг үйл яах вэ? Өөр гариг дээр авчих гэсэн чинь нөгөө гамад хуянаас болоод хүний бие нэвтэрч чадахгүй байна шүү. Нөгөө гамад хуяа хүний биед нэвт гарлаа. Тэгэнгүүт нөгөөх нь хүний бие бүх юм өгдөг. А тэгэнгүүт одоо жишээ нь юу гэдэг юм одоо усны молекулыг ингээд хүний биеийн гадаргаар ингээд эргэлдүүлээд гэсэн чинь гамад хуяа нэвтэрч чадахгүй байна гинэ. Тэгэнгүүт нөгөө хүмүүсийг нөгөө нэг одоо хөлтөөдөг нөгөө нэг юм дээр гардаг штэ кинон дээр гардаг. Тэгэнгүүтээ Яг гоот очоос ирээдэг тийм үү тэр үеэр амьдэрдэг. Тийм байж болно. За эсвэл бол нөгөө нэг одоо жиковын санаагаар нь амьдэрдэг ч юм уу. Одоо нөгөө зарим шашны үзэл баримталтай яг адилхан ч юм уу тий. Тийм юм аа байж болно гэдэг ч юм уу. Тийм юмнууд бол ингээд айгүйх байгаа юм байна. А яг одоогийн байдлаар бол одоо юу гэдэг нь Монгол улстай бодох юм бол штэ. Одоо хэд үл жижигрүүлээд Монгол улс руугаа энэ цаг үргээ татах юм бол альч талаас нь бай Монгол хүмүүс урт насалж олон болох шаардлагатай. Тийм тийм. Одоо яг нөгөө нэг анхны нөх хүн төрөлхт нь survive хийж ирсэн шиг нөх планетийнхаа тогтолцоогоор нийт 7 тэрбум хүний ингээд нэг юм горилжин дотор ингээд үзье. Аа. Ингээд хамгийн доод ёроол тий. Үгүйгүй ядуурч од. Тэр чи одоо баг дэлхийн нийт хүн амын баг 3/1 нь байгаа. Гаад сад тий. Одоо ингээд баг өдрийн 1 долларыг жорлон бац зүгээр л хүн юм уу, юу юм уу гэдг нь ямарч тийм ээ. Яг одоогийнхоо төвшин стандартаар ингээ хэмжээ үүсгэхэд тэд нар баг хүний тоонд ордогчгүй тоологдогчгүй 3100 саяар амьдарч байгаа байхгүй юу. За ингээ дундаж давхархах ингээд арай нэг ажилтай хөдөлмөртөө бас гэр бүлэр хийжэждэг өөртөө хоол хүнс авчдаг тий. Тэгээ ингээ явж та. Ингээ дээшээ ингээ пирамидын дээшлэл яваад гэнэгт нийгмийн баялаг одоо тий тэнд бүх техник технологи шинжлэх ухааны асар их мэдлэг мэдээллийг хурааж хөрвүүлэх тэрийг цаашдаа хаашаа яаж ингээ залж хөгжүүлэх вэ гэдгийг шийдэд ирэхээрээ угаасаа одоо юу гэдгийг Тэртээ дэргүй одоо бидний 7 тэрбумы чинь юу гэдгийг одоо 20 жилийн дотор чинь дахиад 9 тэрбум гээд байгаа шүү дээ 10 жилийн дараа чинь тодорхой prediction. Тэгээд эдгээр чинь шууд огцом ингээд cut хийж устгаж ингээд цус урсгаж дарна гэдэг тийм муухай тийм одоо юу байж болохгүй шүү. Тэгэхээр энэ одоо цаашдаа хайшаа хөгжиж гинэ гэсэн чинь яг л одоо нэг Elon Musk-ийн төсөлт шиг угаасаа бидний уснасаа гарах хэрэгтэй. Нэгэнт л энэ survive хийх хэрэгтэй, амьд үлдэх хэрэгтэй, цаашаа хувьсах хэрэгтэй бол зүгээр л энэ уснасаа ингээд аквармасаа ингээд гарч ингээд нисэн одох хэрэгтэй. А тэрэнд нь гарах гэхээр энэ хүний биологийн одоо нэг хаол хүнс идэж уудаг тий хамаг даавар маавар биологийн шинж тэмдэг юм аа. Тий тэр чи ядаж гарахаар ч амсгалж чадахгүй шүү дээ. Тодорхойхгүй. Гэл ингээл нэг сасрын туяа ирээл зохигдлоо. Тэгээл тэр чин асар олон зуун жил ингээд явж хүрэх хэвээр тийм нэг байршил ийм өөр гариглуун нислэе гэж бодож тий одоо байгаа хүмүүс чи хэдэн жил явуулна гэж яаж явах юм. Тэгэхээр чи ингээд нэг нийлэгжилт бол тодорхой гэдгийг ингээд Авторын пирамидын дээд түвшинд бол үтж байгаа байхгүй юу? Тодорхойлж байгаа байхгүй юу? Окей, бид нар угаасаа. Дээдхийн хэсэг бол энийг хүлийн зөвшөөрөө. Тийм, тэд нар чинь өөрсдөө тэрийг хөгжүүлж байгаа юм чинь. Тэр шиг мөнгөө зарцуулж, энэ нийгмийн тодорхойлж, тийм, энэ шинжлэх ухааны бүх юмтэй гэж юм. Тэгээ эргээ тэрийг мэжээ салбараар бас ингээд олон нийтэд ингээд кино мэнугаар үзүүлээд ингээд танилцуулаад ингээд нэг тийм одоо угаалт гэх юм уу, нэг тийм юм болж юм. Тэр ингээд анзаараад ингээд зөвхөр угаасаа чирж байгаа тэр нэг юу нэг аюу тодорхой.
тий гадагшаа нисэх юм байна. За окей, за тэд нар тгээ явчихдаг юм байна ч гэдэг. Мань нэг яах юм өнгөө өгдөг шүү дээ тий. Дэлхийн сүрсэн чи хоёр хүн үнддэг юм болчих чинь гэдэг шиг. Тэгээ бид нар тгийж болохгүй байхгүй юу? За яг өөрсдөө бодох юм бол одоо яг хүн чинь яг натурал араа нөө анхны системнийг бол ерөөсөө өөрөө шүү. Өөрөө л бодлоо шүү дээ. Өөрөө сурвайв хийх юм тул тий. Би яах вэ? Миний хүүхд гэр бүл. Тэгвэл бид нар яах юм? Одоо тэгвэл хоёулаа гурлаа асуу. Монголчууд яах юм тэгвэл? Энэ технократын дэлхийн ертөнцийг чирж явж байгаа энэ элитүүд чинь тийшээ чиглэж шүү дээ. Тийшээ хөгжүүл чинь. Имплант хийгээд эхэлчлээ бүр гахаан дээр туршицсан. Өөрөөр хэлбэл гахааг өхүүлээд дахиад тэр имплантаар нь ингээд буцаага амдруулчих болж байна. Тэгвэл амтан дээр туршаад байгаа байхгүй юу? Гихмичлэнгийн ийм прототайп алтнууд яваад байгаа байхгүй юу? Өөр одоо тэр хүний тархины одоо тэр энэ клиник үхлийг одоо удаашруулах нэг бол энэ өөхлөг энэ эргэтэн дотор нь удаан амтруулах аггүй бол өөрт ишин шилжүүлэх гэдэг айгүй олон төрлийн санаачлууд гарч ирээ явж байна. А тэрийг хүлэн зөвшөөрөх хэсэх нь бол зүр тухайн нийгэм ард түмний нөх харах үнцэг перспектив хүсэл зориг ирмэлцлээс шалтгаална. Үнэхээр зүг өө бидний юу байхгүй гэвэл одоо зарим нэг найл хэдийн тэгээ хөгждөг хөгчөөд ингээд сурвайв хийгээд амт үлдээд ингээд дараагийн 100 жилийн 1000 жилийн дэлхий яаж бохирдоо тий уу аа мань яаж би нэгэ яагаад тий нэрс амаа ахгүй ингээд тэрнээс ангижгаад ингээд явчих тийм алсын хараа бас жишээ нь биччих жишээ тий би нэг юм асууя л та одоо та хоёроос ч асууя сонсож байгаа усудаас ч асууя хэрвээ хүнийг 1000 жилийн яг ингээд нэг девайс тэгээд ингээд амьдруулдаг ийм технологи нь окей болоод ингэчих юм бол та хоёр ингээ за 150 хүртэл наслаад тэрнтэй өөрийгөө холбуулахыг хүсэхгүй. Амар утгартай байх тий. Ха? Хатаалстай хэлж мэдэхгүй. Харин тийм байгаа. Юусэр хэлж мэдэхгүй. Хин хүсэхгүй даваад л. Би бол хүснэ. Аха. Гэтэ тэр чин дэлхий дээр 150 жил амьдарч үл яах юм. Тэрний амд би зүгээр жишээ надаас ингээ за чамаг одоо ингээд нисэх гээд байна тийш яваад чи тэнд очиход ингээд наад сурвайв хийдэг элдв шалт ав шадраа ашиглаад наа гариг дээр амьдрал зохион байгуул. Тэгээ чамд ерөөсөө наа тархи чи бие чи баг багаар солиод ингээд киборг болоод одоо ямар ч хэлбэрт байдгийг ингээд чамаа ингээд явна. Чамаа яваалаа. Гэвэл би зөвшөөрнө. Уу яагаад хин нэг нь ингээд төрүүлээд явж ингээд те. Чи ядчих нөгөө шинжлэх ухааны хөвч гэдэг юм уу? Юу нэг ямар шинжлэх ухаан хөгжөлтөө ямар нэгэн хүний эрүүл мэндийг хангахчихсан тийм зү тийм. Ясын судлагын тулд, тархийн судлагын тулд хин нэгэн өнгөрцөн, үхцэн тийм ингээд чинь бодиттой материалын бит объект эрэхтэй байхгүй юу? Яг яаж ажилладаг механизм юм. Тэгээ хин нэгэн тэгж явах хэрэгтэй шүү дээ, гарах хэрэгтэй. Урд нь замчлах хэрэгтэй. Тийм золиослыг үүрэх хэрэгтэй. Тэгээ магадгүй зүгээр би амир нийтээр нь хамруулаад байгаа гэж магадгүй. Зөв манайхан монголчууд бол тийм нөө эрс дис юм ампредиктив те асар тийм хаос юм орчинд ингэж нэг амт үлдчих хөрөх чадвар нь ингээд олон мянган жилийн туршид ингээд одоо юу гэдэг нь шалгарч зарт юм бохгүй юу. Манайхаа очиод ингээд хятадч ингээд Америкийн нийгэмд очиод яг хятадын гэдэг хүрээлэл ингээд хорлолоо дараад хизээч өөрчлөгдөхгүй ингээд нэг холилдохгүй ингээд байдгүй ерөөсөө бид нар ч уусчдаг бохгүй юм. Тайлч нийгэмд очиод шууд үнэцэл нөгөө усын нуул ясын даг гэдэг лөө. Тэр бол айгүй тийм суур тийм юм бохгүй юу. Бид нар солонгосч очисон, Америкч очисон, Европч очисон шууд тэр нийгмийн систем юмд нь ингээд айгүй хуусаад уусаад тийм үгүй окей зарим нэг болохгүй бид монголчлоо заримд нь за заавал дахгүй болох юм байна гэдэг юмудаа ингээд айгүй урд уусаад ингээд алхаад ингээд явцдаг. Тэгээ бид нар монголчууд сурвайв хий гэвэл одоо цааштай энэ аимшигтай энэ өндөр өрсөлдөөнтэй юм технологи юм шинэ орчинд энэ хүндрэлтэнд ч алхаж орж ийн бид нар тэгээд бүр одоо юугаа хэлэхэд нь хажууд энэ өмнө төрш маань энэ хүн хүчний их давлагаар одоо бидний дарангуулах гэж байна. Бид нар эдийн засгийн үед зэрэг техник те одоо юуны үед энэ их гүрний нөлөөллийг яаж сурцгасан юм. Югаараа өдөснө гэх юм. Одоо бид нар 800 жил өмнө шиг ингээд нэг сэлэм жад ирвэл айлгачч болдог дэлхий ертөнцийн одоо биш болсон бохгүй юу? Тэгэхгүй амар байсан биш. Тий. Тэр ном сум нь одоо тарих судал болчиход байгаа бохгүй юу? Тэрийг авч ашиглаж ингээд олон янзаар ингээд ашиглаж тэг ингээд маш үр дүнтэй ингэж сургайв хийх чадвар нь одоо шинжлэх ухаан болчиход байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг л хурдан хөгжүүлээд за болио одоо тэр 150 жил 1000 жил насалтгаа байлээ зүгээр ихний ээлжинд те өөрсдихөө эрүүл мэндийн төлөө те нэг эртхэн шиг өгчихгүй төл төсөөл одоо өөр хөгжтдээ нэг айтаахан мэдлэг боловсрал амьдралын хэв шиг үлдээх юм бол яаж хийж байгаа л энэ шинжлэх ухаантай нэг ойлголцол хэрэгтэй. А тэгээ үнэхээр одоо тэгээд тийм эрт зэрэг одоо
агуу ихтэй мадал явдал хайчин одоо тэр асар ихтэй хүслийн үйлсэнд байдаг юм бол одоо тэр уснасаа гарах юм нэг юм байл гарназ тэр ч байж болно шүү дээ тэр чинь тэр хүний шийдэх шийдэл сонгох сонголт واخгүй тэр хүний харах хүнцэг одоо нөгөө хүний хэрэгчлөө гэж ярил тэр чинь хүний жинхэнэ нөгөө нэг жинк утгаараа жинхэнэ хэрэгчлөөгөө хэрэгжүүлж шин ааа Заа, энэ айгүй сони юм болчлаа тий. Бид нар урд наслах талаар энэ тархийг яаж ингээд хөвгшрүүлэхгүй энэний талаар уг ингээд ярьсан чинь яа харахгүй эн чинь өөрөө нөгөө ирээдүг шууд л бид нар л ингээд чиглүүлэл орчихж дээ л да. Тэгээд ингээд хоёр ийм том хөвгшүүлэлт харагдаад байна л да тий. Яг одоо байгаа дээр нь ирээдүйд гэдэг хоёр юм орж байгаа. Шин зүгээр төрөний юм дэрлэхэд сансраас одоо хүний тархийг өдөртдөг тийм юм хүртэл одоо яаж шít. Тэгэхээр одоо юу гэдэг бид нэр одоо сансрын хөдлөлийг нээсгэж өөрсдөө юм хамгаалтын угаа үүсгэж энэ төр яахгүй бол бас тодорхой хэмжээний дараа хугацааны дараа өгөөдөгч юм уу тийм асуудлууд хүртэл гарч ирэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо сонсож байгаа хүмүүсд бол нэг бол бүр цоо шин, нэг бол амар тэнэг, нэг бол бүр гайхамаар юм сонирхмоор бүр их салж чадахгүй сонирхмоор сонсогдох байх л та. Одоо тийм одоо юу гэдэг хий дими одоо юу гэдэг үзэл бодлол бол сая яригдаагүй. Яг одоо бодиттой явагдаж байгаа сайенс дээр яригдаж байгаа юм уу сая яригдсан. Гэхдээ яг шинжлэх ухааны хувьд бол ийм төвшөндөө явж байгаа. А тэр нь хоёр талтай тийм. Нэг нь дижитал болгоод ингээд явах. Нөгөөдг нь хүний биеийг одоо байгаа дээр нь л ад жаргалтай байлгал өвчин зовлон багтаахан шиг чанартай урт наслуулаад хорвогийн жамын дусгаал ингээд явал. Ингээд дараагийн сайкл нь явах ийм төвшин лөө. Одоо миний яриад байгаа чиглэл нь аа далайгийн ярьж байгаа чиглэл бол яг ингээд хүний оюун ухааныг авч үлдээд одоо жихнес роботонд ингээд суулгаад цааш нэг явуулдаг ч юм уу тийм ямар ч төрлийн юм байж болно шүү дээ. Тэгм одоо бид нар юу гэдэг юм оюун санаагаа авч үлдээд ингээд зөвхөн нэг юм сайбер хүнд орцсон гэж бодоход тэнцэнэний төсөөл дотроо бид нар ялгаагүй хот байж болно шүү дээ. Яг юм компьютер дотор хот байж болно шүү дээ. Тэгэл тэнцэнэний ялгаагүй ингээд явдаг. Гэхдээ ер нь өөрөө байгаа ч юм тэгэж бас хийж болох. Тэр нь зүгээр нэг юм хаарн дотор багцдаг ч юм. Яаж ч байж болох байхгүй. А энэ бол яг энэ төрлийн зөвлөлт кинонууд маш их байдаг. Зөндөө юм байдаг. Гэхдээ энэ бол ирээдүй яг энэ чиглэл рүү хөгжиж байгаа судалгаанууд хийж байгаа нейросайенстэй холбоотой стартап компаниуд гүнээс гарч боломгүй маш олон санаануудыг гаргаж байна. Ийм амар төвшөнд очиж байна. Гэтэл бид нэр одоо бити арх уу гэдэг юм яриас очиж байгаа байх. Тэгээд нөгөө төлөгийг яаж угаартах хэмжээнд нөгөө яаж дулаахан байх уу гэдэг юм дээр яригдэн ингэвч энэ тэр яг хаяа жоохон гомдморч юм шиг сонирм мэдрэмж ингээл төржил байдаг юм те. Гэтэ яг уу тэгээд яванда болох байлгүй дээ. Бид урт наслах байлгүй дээ. Чанартай урт наслах байлгүй дээ л гэж. Тийм тэгээд тэрийг одоо ста ирээдүүл яахан те мэдхин те гэхдээ энэ ирээдүг чинь одоо мэдхин дэ гэж хүлээдэг биш одоо бүр яг ингээд мэдчихэд төлөвлөчөөд хийдэг юм болчихдог одоо бид нар чинь хуучин болжтой чөтгөр бүмэд ирээдүүд яах юм гэдэггүй гэдэг үсэн бол одоо ирээдүг бүтээдэг болсон биш те бид нар хэдэн жил дараа тэгсэн байна ингэсэн байна би ингэсэн байна Яг энэ одоогийн нийгэм чинь бол яг тийм юм дээр байгаа. Ирээдүг бүтээдэг. Одоо яг ирээдүйд хэдэн жилийн дараа тэгнэ. Гэтэл яг энэ бүтээдэг төвшөнд очицсан. Өмнө нь бол бид мөрөөддөг төвшөнд байсан шүү дээ. Одоо л яг бүтээл болгодог төвшөнд очицсан. Ийм үед дээр байж ийж одоо бид нэг бүтээмэр л байгаа. Тэгэхгүй бол одоо энэ чинь гол бүтээх юм бол одоо нэг fortune teller гэдэг үлээ ирээдүг хэлэгч биш. Одоо шинжлэх ухаан чинь бол одоо шашин болоод шүү дээ. Яг энийг ингийн одоо ийм байдлаар бүх тооцоол дараатаа гарна те ийм байна тийм байна одоо үг нь бол энийг хийх залуучууд надад гарч ирэх одоо цаг нь болцсон байгаа байлгүй те байга шүү дээ тэ одоо нөгөө нэг генерашн солигдох нэг үе хатуу үе дээр байгаа юм болоод байл гэж бодоод байна шүү одоо миний хувьд зүгээр дотроо боддог юм бол бид нөгөө нэг том үе алгаснасаа болж энэ оюуны хоцрогдол амар орцсон гэж бодоод байна шүү одоо Социализмаас бид нар ардчлал руу шилжихдээ голт нь капитализмаа даваад өнгөрцөн. Нөгөө үйлдвэрлэл, нөгөө юм хийж бүтээдэг, яг нөгөө дайрдаг хүн болгон ингээд нэг юм үйлдвэрлэхийн төлөө явдаг, үйлдвэрлэгч болдог. Тэр нь тэр үе чинь өөрөө миний бодлоор бол яг нөгөө нэг одоо энэ далайгаа яриад байгаа нөгөө шинийг сэтгэдэг, сэтгсэн юм аа яг бий болгодог.
яг нэг үйлдвэрлэгч зан гаргадаг. Бүтээлч. Бүтээлч зан гаргадаг тэр үеийг нь дагуулад нөгөө нэг юм ус бүгдийн нийдэг, өгсний нийт. Ярсний сонс бит дугаа бай. Гэдэг үеэсээ юу ч хамаагүй ярддаг, юу ч хамаагүй хийдэг үе рүүгээ орчингуудаа нэг бүтээгч гэдэг сэтгэлгээг тогтцдог нөгөө нэг юм одоо яг тэр капитализм гэдэг үеийнх нь одоо юм налах болсон. Тэгээд одоо яг нэг тийм яг учраа олохгүй явж байгаа л одоо яг ингээд үйлдвэрлэх болж ийн гэд цэм чохо нэвт үйлдвэрлэх гэжсэн чинь нөгөөх нь аль хэдийн халагдаад эхэлсэн, нүүрсгүүгээр дулаанаа янцлаад нөгөө төшхүүгээр машин яваад тий гэр оноо халаадаг болсон. Гэр оноо халаадаг болсон. Ингээд нөгөө хүн нь цайбер төвшөнд өгөө шилжих төвшөнд очсон байдаг. Тэмүүд одоо нэг юм үед ирж байгаа. Бид нэр энэ хүмүүсийн хөгжсөн шиг ардаас нь шажилж явсаар байгаа. 70 жилийн дараа энэ хүмүүс өөр гариг дээр очсон байхад ч юм өөр юм ижаад бид нэр өө гариг хийх юм байна гэж ойлгох уу? Одоо яг тэр хүмүүсийг сурцсан байгаа залуучуудыг цуглуулад зоригтой яг нөгөө нисэж аваа буужинлуун тэр тойроглоо нарах уу гэдэг тэр онгоцонд нь суугаад бидний зэрэг дарих уу гэдэг юм бол одоо орж байгаа. Би яг тийм үедэр л иржээл одоо яах уу гэдэг юм ба. Одоо жишээ нь ковид үед ч гэсэн бид нэр зүгээр л дата мэдээлэлээр нь цуглуулад өөш чи гэрте ор чи гадуур яваад тань гэдгийг нь яа яа цуглуулаад үтчихдэг мал толгоо сансраас нэг үтчихдэг те. Тэм нөгөө хүмүүсийн одоо энэ аюулгүй байдал энэ одоо networking аюулгүй байдлыг нь аль хэдийн хангадаг те. Ийм байдлаар явах уу гэдэг одоо яг тийм том асуудал дээр ирж байна шүү дээ. Одоо сэтгэл зүйн хувьд ч гэсэн өвчнээ хувьд ч гэсэн одоо энэ хөгжцсөн орнууд 70 жилийн өмнө хавдар зүрх суцны өвчин энэ халдварт бус өвчнүүд асуудал нь байсан юм байна л. Одоо тэр орнууд тэр асуудал шийдсэн. Одоо нөгөө нэг психологийн асуудал нь асуудал бол чихэрж байгаа юм байна л да. Гэтэл манайд 2020 он 2070 жилийн өмнөх өвчин нь 2020 оны өвчтөг зэрэг ороод ирчихэж байгаа. Донтолтонч байна. Хавдар өвчинч байна. Алийг нь шийдэж чадаагүй байхад бид нэр шинжлэх ухаан нь хөгжөөгүй ингээд шинжлэх ухаан нь хөгжөөгүй ингээд байхад өвчин нь дэлхийн өвчлөлтөйг нэгтж яваад байгаа байхгүй. Дөнгөд одоо энэ үедээ бид нэр яах юм бэ гэдэг нэг тийм асуудал гарч ирж байгаа байхгүй. Одоо ирээдүйд яхаа судалж байгаад бид нэр Чингис хааны хаал түүхийг би Чингис хаан мөн биш гэд ингээд 13 дугаар зуунтайгаа ноцолтж байгаад Чингис хаан яах вэ одоо одоо бид нэр хэдэн жилийн дараа яах вэ хэн байх уугаа бид нэр хэн байснаа тодорхойлох гэж байхад ирээдүйд хэн байхаа тодорхойлоод явж байгаа. Тэгээд дээрэс нь хавдрын өвчний үе дээр эрт илрүүлж байгаа оншилж байгаа одоо магадгүй ойрын 50 жилийн хооронд юм ярьж байгаа юм л. Тэр хүмүүсээ эрт одоо илрүүлээд айгүй мундаг байлгаж байгаа те одоо өвчин зовлонгоос сэргийлж байгаа эрүүл амьдруулж байгаа урт наслуулж байгаа энэ өчнөө олон тохиолдлууд гарч ирж байгаа. Энэ бол зөвхөн сая анагаах дээр л жишээ авч хэлэхэд л юм биш үү? Бүх юмн дээр энэ байгаад тах. Тийм шүү дээ. Уул уурах их робот гэдэг болсон юм шиг. Гэтэл манайх одоо нин жанр нь очиж суугаад өдөрт хэдэн хүн хөл нөгөөдгийн зармын дарахын дараа л зарим нь ил гарахын гараач ил зарим нь одоо жишээ нь одоо юу гэж байгаа штэ. Давин чигээл одоо нөгөө эмч хаалгаа ингэж цусмөрт чихээ болцоо өөрөө зугаал робот ингээл тоглож байгаа юм шиг хаалгаа хийдэг. Нөгөө уул уурхагийн чигсэн гээл нэг юм робот ухдаг робот оруулаад ингээл холоос хараа байж идэг хүний анхлыг хөнгөвчлцэн амь насны эрсдэл байхгүй дээрээс нь илүү үр бүтээмжтэй юм технологиуд одоо уул уурхад ирэхэд ингээл зүгээр юм хонгил явуулаад ингээл хэмжээнээс наа одоо эрт нөгөө нэг юм металлуудаа ч юм уу нэг ашиг технологиудаа олоод юу хөрсөө гинтэхгүй явж гин гэдэг ч юм уу зөндөө олон тийм юм байгаа байхгүй бүх шинжлэх ухаан дээр шээ. Одоо жишээ нь цагийн тооцоолт дээр ч гэсэн амар амар технологиуд гараад ирсэн биз. Гэтэл манад одоо цаас суугаан нөлөөл ингээл ингээд сууж идэг гэж байх жишээ нэ тэ. Тэгэхээр одоо энэ насжилт гэдэг юм чинь одоо бидний ойлголтын юмнаас ирээдүйд өөр юм болох гэж шээ. Тэ өөрөөр тайлбарладаг болох гэж шээ. Одоо жишээ нь өмнө нь л одоо юу гэдэг Homo sapiens гэдэг нэр томьёо дотор зөвхөн юм махан биеэс бүрдсэн энэ хоол хүмүүс тижэл өдрөдөө нөгөө өмнө хүн үрч хүн алалалаа гэдэг энэ бүх энэ асуудалтайгаал Homo sapiens үүдгэсэн бол 100 жилийн дараа бол яг одоо юу гэдгийг одоо тэр Homo гэдэг нь алга болох юм уу sapiens нь алга болох юм ямар нэг юм байдлаа нэг өөр тийм тодорхойлсон тодорхойлтын дунд орших гээд байгаа байхгүй юу. Тийм. Тэгээ тэр нөгөө өмнөх анхны подкаст дээр битээр ярьжсэн шиг
одоо цаг хугацаа гэдэг чинь судлаач, систем судлаач болохоор конструктив буюу нөө бүтцлэг гэж тодорхойлж байгаа шүү дээ. Өөрөлдөл өнөөдөр бидний үйлдэж байгаа үйлдэл бол маргааш ирээдүй байхгүй юу? Бид нар өнөөдөр яг юу хийнэ? Яг тэр хийсэн зүйл маань маргааш оо энэ хоёр хийчтэй энэ гурав ингэ ярьчих эсвэл одоо бүтээчих гэдэг тийм ирээдүй болно. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа тэр барууны юмуд бол зүгээр тэр цаг хугацаа конструктив гэж харж байгаа юм уу? Үл мэдэхтэй, ампредиктив ойлгохгүй тийм харахгүй зүйл биш. Энэ угаасаа бид нар өнөөдөр ямар шат тавина? Яг тэнд дээр гараа зогсонгууд маргааш ирээдүй ажил тэгж байгаа харагдана. Ингээд дээшлээ яваад тах тусам хүн өндөрт гарах тусмаа нөгөө нэг харах өнцгөө нэмэгдэн шүү дээ. Яг л өндөрт л орч байгаа нам доор гарч байгаа тэр дээр гар зогсож байгаа хүний алсыг харах те баримжаа чадам хүн дээрээ үнслэх дүгнэлт хийх чадамжийн шал өөр юм шүү дээ. Тэгэхээр дээшээ улам өгсөж байгаа энэ хүн төрөлхтний насар хурдтай хөгжилт донд одоо төрөний их хэмжээгээр хилдэг шиг бид нар ингээд тойроод ингээд гүцээ те ингээд очиж чадахгүй бол чадна. Тийм боломж бол байгаа. А зүгээр тэрийг олж хараад тийшээ гэс одооноос эхлээ үйлдэж эхлэх чухал байхгүй юу? Мэдээч хэрэг нөгөө одоо катализма ахиж ихнээс нь байгуулна гэдэг ингээд хойноос нь ингээд нөгөө нүрсээ те одоо юу гэдэг нэвт мэт те ингээд ухах гал ингээд оо үрдөнгөө хийдэм ингээд төсвийн хөрөнгө мөнгө өрөж байгаа цаг алдаа тоо. Израиль шиг яагаад ингээд шууд тарих судал руу ингээд хамаг хөрөнгө хайчих болтгүй. Тэгсэн чинь тэнцээ чинь зүгээр тентхийн зүгээр ихтэй сургуулиудын боловсрч байгаа стартап компаниуд нь асар их татаад шууд хөрөнгө оруулалт татчих байгаа байхгүй. Аа. Ингээл нэг хоёр Израиль салуу зүгээр ингээд сургуулаа биотехнологийн лаборатори дээр юм хийсээр гад хиймэл мах гаргаад ирчих жоох байхгүй. Тэнгууд ингээд хүнсний асуудалтай хятадаас шууд нисчих бол 200 сая доллар гэрээ хийчих жоох байхгүй. Тэр 200 сая долларын гэрээ тэр хоёр дээр яаж байгаа гэхээр наа судалгаа хөгжүүлэлтээ үргэлжлүүлээ. Яаж наад үйлдвэрлэлийг чинь одоо энэ мал юм уу тариалал тэрнээс болоод ингээд баахан нэг нэг үр даварт нь дуу тохиртол үүсгэж явж байгаа аж үйлдвэрээсээ салахныг арга гэж харж байгаа юм байна. Наа та хий. Аа. Үрдүн юу гэж батарей матанд чи хуваалцаа бид нар үйлдвэрлэлд нь шилжүүлээ. Та нар прототайп буюу нэг лаборатори туршилтын төвшөнд ингээд төгсөртөл нэг гэдэг хэдийн хугацаа. Тэнд бол шууд хөрөнгө оруулалт татчихсан шүү дээ. Ямар ч стартап нь юу ч хийгээ гараад ирсэн. Тэгээ тэр үндсдийг баг тийм тархилаг үндсдэн гэж одоо брэйни одоо тийм юу гэж хэлж болохгүй. Ягаад гэвэл тэд нар чинь зараад битэх нүрс байхгүй, асар том газар нутг байхгүй. Юунда итгэж найдахгүй ихэр өөрсдөө энэ л тэдний сурвайв юм. Аа. Манай монголчууд бол чадар хүчнөө биш. Тийм. Тэгээд одоо дэлхийн нийтийн технологийн болоод энэ асар юм хурцтай хөгжлийн ирүү үед ороод ирэн гот нөгөө нэг бэлдэж байгаа нөгөө нэг анхны нөгөө нэг одоо юу гэдэг юм ажиллах хүчнээ тий нөгөө хэрэглэгчээ нөгөө 100-аад жилийн турш нөгөө хэрэглэгч гэдэг нөгөө үзэл томьёолоор ингээд хараад томьёолоо тэдрийг ингээд бөмбөгцсөөр байгаад ялчгүй нөгөөдүүл нь ингээд нэг хайрцагнаас гарчдахгүй нэг тийм хүмүүслэлтэнд ингээд хүлээж байгаа байхгүй. Гэтэл нөгөө Google-ийн, Facebook-ийн, Alphabet-ийн асуудлууд нь ерөөс энэ асар их энэ одоо нэг ийм AI гэдэг ийм төхөөрөмжүүд ингээд бэлэн ингээд өгцөн бахад алийг нь алинтай нийлүүлчих ингээд хослуулаад ингээд тий яаж ашиглаад ингээд нэг шин юм гаргаад ирэх вэ гэдэг тийм хөрөх чадртай тийм юм аягүй хүлээгээд байгаа байхгүй. Тэгээ тэрийг нь тодорхойлохын тулд одоо IQ гэдэг үс бол EQ боллоо тий. Өөр одоо ингээд ингээд баахан Q нүүнүүд ингээд тодорхойлол. Тэгээ ингээд анзаараад тахаа зүгээр тэр нь монголчуудад төрөлхөөсөө зүгээр байгаа байхгүй юу? Зүгээр онж тодорхойлж хилээд хөгжүүлээд замын засаагуул болохоос биш зөвнө суураараа бол байгаа. Зүгээр ингээд за энд ингээд чамд ингээд биотехнологи, тарих судлал, сансар судлал одоо тий ийм багажнууд байна. Харах үнцгийн тэгээ тавиад өгчээ. Чи эдрийг ашиглаад одоо энэ Монгол улсад одоо нэг тийм шин чинлэг патент тий судалгаа одоо амьдралын одоо чанарыг сайжруулах тийм зүйл хий. Гэвэл манайх айгүй хурдан хөрөх чанараар хийчин. Кастер мэдлэг мэдээлэл наамууд оо тарих судалч чад гэдэг гэж. За биотехнологиос гэдэг гэж. За тэгвэл тэрийг ингээд нийлүүлээд нэг шин бизнес тий нэг ийм ими одоо хүнсний нэмэлт одоо юу гэдэг хаал хүнсээ дахин сайжруулах. Эсвэл хүний амьдралын энэ чанарыг сайжруулах. Ийм одоо юу гаргаад ирүүл чинь тэгвэл нэг юм биш бүгднийг нь хайлч ингээд аль хэрэгтэй зүйлсээ ингээд авч үзчихэж ингээд нэг шин юм гаргаж. Дэлхий бол тийм хүмүүсээр цангаж байгаа байхгүй одоо. Аа. Хайж байгаа байхгүй. Тэгээ хамгийн шилэгдмэл чадмаг шалгарсан нууд нь л одоо тэр судалгаа шинжилгээний лабораториг өдөртөө тэр Нобелийн шагналыг аваал тий. Тэр нь тэр гадаадын ихтэй сургуулиудын тэр мөнгө хайдаг лабораториудаас л төрж байгаа байхгүй. Том том бэр компаниудын тэр судалгаа хөгжүүлэлтийн зардлаас л бий болж байгаа байхгүй. Тэр лаборатори нь байж ич тэр нь зарцуулах мөнгө нь үжиж тэр чи одоо юу гэдэг за шин юм гаргах гэдэг нь сунг тав гарчлаа гэхгүй шүү дээ. Тодорхой хэмжээний зардал гарна. Тодорхой хэмжээний турш алдагдал гарна. Алшилт гарна. Тэгж ич тэр нь дундаас алдаагаас болчихно. Тэгвэл манайх чинь айгүй бол нэг алтангууд өөх болчихсон. За юу
Яг тэгжиж магадгүй. Эрдэмтдээ амьх болгоцсон. Их тийм асуудлууд байна те. Тэгэхээр одоо зөрөгтэй төс гэж ороод ирэхлээр одоо зарим нь үнхий цабайж үхээд үү гэдэг хүмүүс ч зөндөө багш шүү шин. Тэгэхээр одоо тэгэл одоо бид эд чинь одоо өнгөцөөс нь ахвалас нилэн гүн болтон яах вэ? Тэгэлтэй. За за өнөөдөр ингээд юу яа? Дуусхий гэж бодож байна. Тэгэхгүй бол бүр одоо тайны давхарга давхгүй биш юм байна. Хоёрын яриг ингээд цансаа нөгөө дэлхий хийж байгаа хүмүүсийн хийж байгаа юмыг сонсч бүр ингээд Монголынхтойго холио бодох ин сэтгэл санаагаар унах болчих гээд байдаг. Тэгээд зүгээр төгсгэлт нь энийг сонссон улсуудаас зүгээр асуугаад дуусхмаар байна. Дэлхийн хүмүүс одоо урт наслагч тэр за технологийн хувьд ч тэр те бидний сүлд ярьсан эдрийг ингээд хийгээд байна. Бид нар бол худлаа юм яриагүй. Энийг зүгээр л Google гэдэг юм дээрээс ингээд хитгэн коноп дараад ингээд бүх одоо их сурвалжууд нь тэндээс гараад ирнэ. Бид нар тэндээс харсан, үзсэн дандаа тийм баримттай юмнуудыг яриад байгаа юм шүү. Тэгээ энэ бүгдийн одоо энэ бүх хурдцын хажууд монголчууд бид яг хаана явна вэ? А та өөрөө сонсож байгаа та энэний яг хаана нь явна вэ гэдгээ та өөрөө нэг тодорхойлоод бодоод үзээрэй. Бас хаашаага бас тэ зормоор байна, тэ хүснээр байна. Бас тэр чинь хүн чинь нэг тийм юм төрж магадгүй шүү дээ. Тэгээ нэг хүсэх хэрэгцлийн нэг мэдлэг мэдээллийнхаа одоо юугаар ингээд тэлж болно, тэ бас хашинээр тодорхойлж болно. Бас та бүхэн тэрийгээ бас тодорхойлоорой. Тий, тодорхойлоо. Сайхан нээ нүг сайхан комментэр буу халаарай гэдгийг хэлмээр байна. За за ингэ дуусгах уу юу гэж байна. Тэгээд тэгэхгүй бол яриад байвал тэгэл яриа. За ингэ дараагийн подкаст дээр уулзъя. За баяртай. Баяртай.